cohesiveness and just general team play, because when you look at individual players on their respective roles, they've got like maybe some of the best players in their roles. I mean, in the SEA region, I feel like every player on Fnatic is like top 2 or top 3 for that specific role. So they're kind of like, maybe less so these days, but like the Team Secret of the region, where they just get like these superstar all-star rosters. I think Secret's kind of gone away from that and tried out more like young blood, unproven players. But Fnatic just, they're kind of known for poaching the best players because they're like the big org in SEA. Like when Motivate Trust were doing well, they're like, oh, we'll take a couple of these guys. We'll pick up Master Ross and bring him in. We've been struggling a bit lately. So they just kind of, get their pick of the litter when it comes to SEA Dota players. So they've always been this, all-star, studded roster when it comes to the SEA region. But it's all about, can they get things to kind of click and actually work in a kind of big picture strategy sense? And that to me is kind of what's missing with Fnatic. Okay, yeah, I guess Sunby bringing a lot to the table there, and just worth pointing out, he was Secret's coach for quite some time as well, right? Back in 2017 to 2019, Sunby was the coach of Team Secret. Do you think there's any overlap of information or any hidden tactics or strategies he'd know about Puppey? He can unsettle him or get under his skin a little bit? Yeah, I'd say he probably knows a bit how Puppey thinks. I think that's probably the main thing he would get out of having worked with Puppey. He's going to understand what his approach to like draft and play and just TI in general is going to be, because he went to multiple TIs with Puppey. So I don't imagine it was long enough ago. Like I don't think he's going to have any kind of secret source. Hi guys, бүгдээр өглөөний мэнд. Every patches change, meta changes. The international тэмцээний маань 2 дахь өдөр эхлэхэд бол бэлэн болсон байна. За Team Secret бол Fnatic борууд юм аа. Тоглолтоор өнөөдрийн тоглолтууд маань эхэлнэ. On our screens, player comparison between the two mids, Nisha and Armel. A bit of a difference just looking at those numbers, maybe not at first apparent, but thinking about transferring, last hits or net worth into impact. Nisha basically doubling up on kills there with fewer last hits, so spending less time farming and more time making impact in these games just from the first few games. Is that a hero thing, a draft thing for Armel? Tag нойрмог сууж байна. Tag нойрмог ч үстэй. Жохон тийм сонирхол байна да. Гайгүй байна. Ганц 2 дай ороод ирвэл нэг жохон сууж байгаа гайг болчих واخ гэж найдаж штэ. When you're losing Dota, you have bad KDAs. When you're winning Dota, you have good KDAs. That's what it is, Gary. Sorry. YouTube янзлах гэж үзсэн манай YouTube-ид маань. Өнөөдөртөө гайг баха. Yeah, and I think I will say when it comes to Secret, as far as stats go, Nisha's the guy they like set up for. He's kind of like the true carry in some ways for Team Secret. They often put Chrysalis on these like, the Razor being the one he most, notoriously is known for being overly picked, maybe according to some fans, but they're often putting Nisha on more these like X Factor mid heroes that can really in terms of either carrying like Shadow Fiend type heroes or just being like huge playmakers that get a ton of kills, like the Spirit type heroes. So I think Secret really looked to set him up for success. Yeah, and since adding Resolution, it feels like he's taken a bit more farm priority as well. Thinking about Ice, as even Chrysalis's Monkey King feels like it takes a bit of a sacrificial role in some of these games. You think of Monkey as the position 1, but often it feels like Chrysalis is the Amar of this team. He's kind of the pos 3, but still on a carry hero. Yeah. Well, we're going to get things underway. The draft has begun, so we'll see which of those heroes come out here. We kind of touched a little bit upon the Silencer having been a key hero. I think the other one, when it came to Secret during Lance Chat's qualifiers, we saw them a bit, and Nyx Assassin for Zyme. And Secret was so good at playing around the vision he gave and the initiations that he could set up. Yeah, and the Silencer you talked about, first phase priority now. Banned out in the өөрийнхөө дуртай зүйлэл хүн хийх ёстой шүү дээ. Тийм толгойд болсон байлгүй дээ. Тийм Secret-ийн хувьд бол үстэй 2 тоо. За ер нь бол бидний хэд бол подкаст гэх хэрэндээ биш. Дуртай юм хийнэ гэдэг чинь өөр шүү дээ. Өөрийнхөө дур сонирхлынхаа юм хийнэ гэдэг чинь өөр шүү дээ. Энд бол мөнгө төрөг цалин хөлс ямар ч хам байхгүй шүү дээ. Secret-ийн хувьд бол за юу та тааж та. We've seen a lot of these
first phase, last pick of the first phase, more fluke picks into the triple. Oh, hello. За тэг хөө амьдралын талаар ярихгүй байхыг хүсье. Yeah, come on, getting a bit close and comfy there. Миний хөө амьдрал бусдад бас хамаагүй байдаг үе байдаг шүү гэж хэлмээр байна. За Secret-ийн үед бол Team Master, Team Spirit, Pandra Oken гэсэн 3 багтай нийлээд дөрвөлээ. B группийнхаа 1-4 байранд бол жигсэж байгаа. За манай Fnatic-ийн үед бол доор Shadow Entity Best Coast гэсэн 3 багтай. Үлдсэн 4 байр. Үлдсэн биш ээ. Бодлооч. 7-8-10 дугаар байранд жигсэж байгаа юм байна. He's been playing on a lot of these big teams as well, thinking back on it. Virtus Pro, the forward, J-Storm for a little bit. Predict байна уу тэгээд. Мэдгүй юм да. За манай YouTube-ид одоо өнөөдөр дайггүй байгаа сте. Өчигдөр суугаад нэлээ их юм бол хийсэн дээ тэгээд. Та тийг онцсон гэсэн би 3 хүртэл суусан маргааш YouTube-에 янзлнага хэлчихсэн байсан тэгээд. 3 хүртэл суусан да. Өглөө бүр барыг цочоод сэрлээ ш. Үгүй тог. За араас нь бол өвжигийн тоглолт бол явна. Тэрийг бол ерөнхийдөө таад манд мэдж байгаа. Өнөөдөр өчигдөр гарцсан байсан гroup stage-ийн хуваарууд бол өөрчлөгдсөн байсан. Эхний тоглолтын дээр гүн өвжи байсан. Тэгсэн чинь байхгүй болчлоо. Өвжи бүр 4-т тоглолт руу орчихсон тэгээд. Энэ араас бол өвжи PSG LGD-ийн тоглолт тайлбарлаад явна. За ёо Secret үед бол Marseille Batrider гээд бандаж эхлээд за Pyramid Beast Enchantress гэсэн хоёр сонголтыг бол хийсэн бол Fnatic-ийн үед бол нэг Assassin Silencer гэсэн хоёр батрыг бандаад Enigma Tiny гэсэн хоёр сонголтыг бол одоогийн байдлаар бол хийсэн байна. За нэмээд Monkey, Downbreaker, Razor гэсэн баатрууд бол бандаад эхэлж байгаа юм байна. За Secret-ийн үед бол Undying Morphling за одоо нэг бантар бандангуудаа аль аль талаас 2-2 сонголтуудыг бол хийн. I'm wondering if this is them toying with another idea of how to deal with a problem. Зогтөөш өндөхгүй шүү дээ. Oh my god. The good old disruptor has been one of them where you glimpse him away, you make sure he doesn't keep trampling forward. You've got kinetic field to stop him from playing aggressively. Maybe Tiny is another one where you've got Avalanche. Нүд бүр бүтэ харагддаг юмс. За Faceless ойдыг бандсаж байгаа маань. За Primal Beast-ийн үед бол за Enigma дээр нэг тийм юу яагаад тахгүй. Ер нь бол дайггүй бол явчихна. За өчигдөр бол Fnatic-ийн үед бол дөрвөн за нийт 6 оноо авах боломжтой байснаас нэг л оноо авсан. Байдаг. 3 удаа хожигдчихсан. It's just funny to see because when you mess up with Primal Beast it's extra punishing with the onslaught. Oh, the Earth Spirit coming out again. So I think that's 3 games on the trot now. За манайд бол 1-1 болох байхаа тэгээд байна. Beast Coast picking up this Earth Spirit Zayats. An interesting one because we're much more used to, like you say, the Nyx Assassin, the Tusk. За бүү жаргалан бэмсрэн яанхол гээд инхээ oh my. За бүгдээрэнд нэгээд өглөөний минь. Definitely a comfort pick when it comes to Zayats, so not too surprising. Бүгдээ сайхан амсгасан байлгүй дээ гэж найдаж байна. За Team Secret-ийн үед бол за East Spirit-ийг сонгож байгаа юм байна. За таны бол East Spirit гэсэн 2 баатар бол за ер нь бол дайныг ихлүүлэхэд тун тохиромжтой баатруудын нэг байдаг яалтчгүй. За нэг нь ороод Avalanche Toss гээд комбодод эхэлдэг бол East Spirit-ийн үед бол ороод Rolling Ball хийж ороод Boulder Smash талаа Silence тал Magnetize задлаад эхэлдэг байгаа. Тэгээд орн гарна гэдэг үйлдэлийг бол East Spirit нэлээд сайн үзүүлнэ. Тийм учраас бас тунд ажгүй сонголт. За тэгээд Top дээр Enchantress, 4 дээр East Spirit авсан болоо да гэж би бол харж байна. За Primal Beast-ийн үед нэг бол mid-lane явна, нэг бол offlane явна. За Fnatic-ийн үед offlane дээр Enigma 5-ын таны юу, 4-ын таны юу гэж байгаа юм шиг байна шүү дээ.
Ер нь том багуудын хувьд ингэдэм мэлээ. Болж игэл аль нэг коро заавал төрүүлж сонгох юм байл л дээ. Нэг коро төрүүл сонгоо тэгээ араас нь суппорта сонгоно гэж байгаа шүү дээ. Yeah, maybe a little bit of a surprise there. I mean, Shadow Fiend, Marcy, Primal Beast, no surprises whatsoever with all those. Yeah. Америкас үдээд цагаан зөрөөж явах хэцүү байна л гэж байна. I'm on board this. Заадка. I mean, she's just a 5, like she's not. Өдгөнө хай. But I think she works as this. Бүгдээр нүглэн юмд. Decent lane securer. За яг стрим амжиж асааж чадахгүй хоцрогч шүү дээ. Балгах чинь. As far as securing a lane, particularly with carries who have like a lot of kill potential. Like I want to see CM paired with a kill lane. You don't pick CM. Балгарсан юм болох ч шүү. Like your super hard carries. За blue цэгийг авч байгаа юм байна. За спритиг бол кодорлох боломжтой батар. Дээрээс нь primal beast-ийг бас зогсоо чинь enchantress. За ер нь тунд ажгүй сонголт. 3 баатрыг нь бол одоо контролны хин хааш. Ерөнхийдөө бол primal beast, enchantress, spirit-сэн 3 баатрын эсрэг бол blue цэг нэлээд ажгүй сонголт. За тэгээд 5 дээр crystal maiden, 4 дээр tiny, offlane дээр enigma аваад Deflane дээр blue цэг дарсан юм шиг байна да. Fnatic гэвэл бол за Fnatic энэ дээр жоохон тийштэй. Дөрөв шалж дасаахан марч. За sorry bro. Одоосаач. Casual bassies and stuff. So CM kind of, means maybe you don't need to get that casual bassie. At the same time, I don't know how early this aura comes online. Usually you want to go 1-1-0 first, so the aura doesn't come until level 3 at the earliest. So I feel like in the past CM aura was like super sick and it just got nerfed too much. And it hasn't really been since CM, got dumpster. All the buffs to make CM relevant. The aura buff CM has gone was like when they increase the effectiveness on yourself with the aura, but like I like the spell as like this team thing. Like I think it was good when the aura like really helped out your whole team. Oh, no, the two нүдний цавхын доош унаад яа хэцүү юм бэ? Oh, there was. Well, you used to have the. I don't know. Do you still have the talent where it like has the mana cost reduction talent? I think they got rid of that, right? On the aura. Because it used to be like you'd pick CM with like a storm or a tinker, and they had this like mana cost reduction that was like global. But yeah, that's gone now. I think. Yeah, looking at the talents of CM, it's no longer there. Yeah, I mean, for an aura, it's been changed quite a lot over the past couple of years. Yeah. 7.32 self bonus factor increase from 3 to 4. So you have this global aura that's not. It's more a self aura. Like I look at this now, it's like 4 times on yourself. Like, is this really an aura? It's you're getting this spell for yourself, not for your team anymore. It only goes up to 1.5 mana regen at level 4. Like, let's go. It used to be such a sick global. За откод баярлалаа. Тоглоом даахгүй маа гинэ. Баахаа үед бол даана. Би ч ойлгохгүй бичсэн юм болоо гэж бодсон. За тэгсэн чинь secret үед Wi-Fi банд юу сонгож байгаа маань. За ингэснээр Primal Beast Wi-Fi 2-ыг за яаж явуулах юм бол доо баг offline дээр Wi-Fi авч байгаа юм шиг байна шүү дээ. Тэгээ midlane дээр Primal Beast сонгоод за hard carry үлдсэн. За Fnatic-ийн үед бол за mid тэгэхээр дутуу юм болоо да. Би санагдах юм. За дөрөв шилгээс өнөөдрийн маань ихний. Let's go. Ихний дөрөв шилгээс дуурсан откод баярлаа. Tax гэсэн дөрөв шил ирж байна. За wow. Nice. Хин над таксад хэлсэн бэ? But at the same time, like if you за gyrocopter темплараас Impangler Invoker гэсэн материалууд бол бандагдсан. За Team Secret-ийн үед бол за Void байхгүй, Morphling байхгүй. За Slack дарах боломжтой. Эсвэл бүр юу яасан ч болно. Terror Blade дарсан ч болно. TB дарж болно. Naga дарж болно. Slack, TB, Naga за бүр болохгүй бол урсаа дарсан ч яах вэ? За Fnatic-ийн үед гэх юм бол Midlane дээр Таста бурхан будаа юу гэдэг юу өстө мэдэх юм алгаа. Эмбер дарчвал яа гэм бол. Гэсэн чинь коп дарчж байгаа юм байна. Окей. Эмбер спирит өгнөх гоё харагдаадсан тэгээд. Тэгээ эмбер Wi-Fi үүдээс чинь хэцүүлтэй нэг гоё харагдаад байх ч юу яах вэ?
Гамда Viper өдөөс ямар ч муу одоо Viper байсан. Эмриг бол тэгээд бас шийтгэждэг болохоор. Копах нь бол зүв баха. За Stark Trollblade Naga гэсэн 3 баатрын дундаас орж ирэх болоо гэсэн таамаг байгаад байна. Эсвэл бүр Phantom Laser ороод ирэх юм болоо дайлигаад. That's scary. Yeah, I feel like they're going for this very mid-game centric draft. There's no За Secret-ийн. За Papi boss харагдаж байна. За Papi юу бодож байгаа юм бол таа гэсэн чи Sniper оруулаад ирж байна. За окей. Blue Secret наалдаад багс чинь. За ерөнхийдөө бол хөдөлгөхгүй зогсож байгаа л зохион алж ил гэж байгаа юм л да. Нийшээ бол. За Resolution Primal Beast Offlander за Nisha-гийн хувьд бас Offlander Sniper аваад. За эц бол Spirit дөрөвдөр бол тоглохоор болсон. За Papi-гийн Enchantress орж ирж байгаа юм байна. За тэгээд Crystal Viper. За Fnatic-ийн хувьд бол Armel, Queen of Pain, Raven, Blue Seeker, яг нь бол Crystal Maiden, DJ-гийн хувьд бол Tiny. Tiny. Сонголтуудыг тус бүр бол хийжээ. Залуучуудаа. За ингээд International 2 тэмцээн International 11 тэмцээний 2 дахь өдрийн эхний тоглолтод эхлэхэд бэлэн болсон байна. За хоёр баг бол нийт 14 сонголтыг бол бандаад за бос 5-5 баатруудыг бол сонгоод тоглолтод ороход бол бэлэн болсон байна. За лайка дараа шеэр хийгээд үзэж байгаа залуучуудаа баярлалаа гэж хэлье. За тэгээд такс явуулсан, өнөө шилгээсэн за хоёр залуудаас баярлалаа гэж хэлэх нь зөөс нэрэг баха. За ингээд хэдүүдээ тоглолтод орцгоё. За би ч гэсэн камера хаачаа. Having displacement as well, yeah, I think you're absolutely right there. Roll in, you kick back, you make sure that whoever's being gone on, if it is that Enigma, gets stuck inside the nether toxin or just dragged back into more poison attacks. As game 1 between Secret and Fnatic nearly ready to get underway here. First group stage match of day 2 for TI 2022. As we get ourselves prepped for this one, Gods, are you leaning one way or the other? If this was blind and you just saw drafts, which one do you favor? Ignore the team names. Ignore the teams. I would say Secret. I like that. Like you see the Fnatic draft and think, to me, it doesn't scale that well. And it's like, okay, well, how well can they kind of crush the game and snowball and take objectives, go high ground? And it's not that well. Like this sniper pick feels like this pick that gives Secret better late game and a way to guarantee that it goes into the late game. So you think the sniper's like a gotcha pick right at the end? Yeah, I think it's. I mean, for as far as 10th pick heroes go, it feels perfect. I think often these teams who play with second pick, they get to 10th pick of the draft and are like, oh, за хоёр баг маань пауз авсан. I feel like Secret have managed to really юу болох юм байгаа. Yeah, looks incredibly good. And then if you add in team За тэгээ бүгдээрээ сайхан унтаж амарсан гэдэгт бол итгэлтэй байна. За өнөөдөр бас муу адил өчигдөр шиг 5 тоглолт бол тайлбарлан. За тэгээд бүх тоглолтууд ер нь 5 групп хуваагдаад тоглолтууд бол зэрэг явж байгаа. За энэтэй зэрэгцүүлээд Tundra, Beast Coast, Aster, TSM, за Talon, Team Spirit, Entity, Tundra, Ocean гэсэн тоглолтууд бол явж байна. Явж байна. За том нэрнүүдээ ч бодоод тэгээд ерөнхийдөө ажгүй тоглолтоос гарч болов. Надад ч бас Secret-ээс бас тунд ажгүй бол тоглолчтой яг очихгүй байж болох ч гэсэн. Сонирхолтой тоглолтыг бол гаргадаг учраас би Fnatic Secret-ийг сонгочлоо. За тэгээ араас нь OG, PSG, LGD гэсэн хоёр баг хоорондоо алан гаргана. Тэр тоглолтыг бас кастын. And Queen of Pain has been, one of his signatures for quite some time. Yeah, I remember it was during the heyday of Virtus Pro, where they were like the best team in the world for a long period of time, and no one was like the best mid laner. I felt like Armel was the only mid who could actually go up against him. Armel and Sumail, like those were to me the consensus top 3 mid laners in the world when it came to like mechanics and crushing mid lane. Because around then, that's when Miracle was playing more safe lane. So, he's not quite the Armel of all. I mean, I think also just mid lane in general. За тэгээ манай D-Games page ууцаар үйлчлүүлдэг. I think there's a lot more parity between all mid laners. Хүмүүс бас байгаа бах те. Тэгээд бет тавьж байгаа залуучууд маань тавьсан бет болгоно гэдэг авах баха. Байлгүй дээ. Тэгээд даалга авчаасаа гэж бол их хүсдэг. Би ч өөрөө цагийн сайхан бас бет тавьдаг байсан. Тэгээд аккаунта бандуулаад
удаасан байт юм аа. За Bounty-ны хугацаа нь болсон. За Yanwell-ыг авсан. За эзнийг авсан. За дахиад за Poppy-ыг аваад. За Yanwell дахиад нэг руу наваа. За ингээд 2-2 Bounty-ны харьцаатай эхэлж байгаа юм байна. За Crystal Maiden Enigma 2 доор явах юм бах та. За юу болоод байна? Дэний тогтоог нь бол харж чадахгүй байна. All it's going to take is one loss, and their first pick in Storm for the rest of the tournament. So Storm will come. We'll see it. Bulba just dumps 1,000 pages of draft notes, and he's like, "This is the only page." Тэгээд дуусна драйв. Давсалдаг мэдхгүй нөө. Жижиг тэмцээнүүд нэлээд байдаг штэ. За зургатаараа бол гоё л байна гинэ. Би өөрөө ч тэгээд тэрийг нэг хүсээгүй. Тэгээд юу ч EG Интертэй холбогдсон юм шүү. Би тэгж л ойлгосон штэ. EG утга Интертэй холбогдоод тэгээд гэрэл зэрэгээл тохирсон юм шиг байлаа. Би бол тэгж л бодсон штэ. Oh, level 1 jungle, even better. So hell yes. This is the one thing. Шинэ хүн болохоор бас олон хүмүүс тэгж танихгүй байгаа л да. Тийм учраас би бол одоо олон хүн таньдаг болцсон гэдэг утгаар за тэднийг аяасан дээр л дээ. Каст хийсэн дээр байх гэж би бол бодсон. За аль нь очих баха бол гээд асууж байна. За энэ тоглолт нь бол тэр юм гэж бол хэлэх жоох хэцүү юм аа. Secret Early-гээ баг авчвал хожчих юм болоо гэж бол хараад их юм. Хайныгийн тайминг яаж шуух орчих юм бол доо. За Crystals дээр Blue Trite ороод ирсэн. За 3 баатар хөөгөө зохиод байдаг. За Crystal нөө хийсэн. За Vision-тэй аваад байгаа. За Terrorist-ийн эффект нь ороод байгаа. За 30 HP-тэй за Zayt-доор TP жууж байгаа. Rolling Boulder хийгээд амжилттай. За урд нь Blue Trite тавьсан. За амжилтгүй Raven орж ирээд нэг зохиод Yanwell-ийн скелэн дээрээс damage нь хүрээд. За Poppy бол цаана бүр Raven-ыг хөөгөө явуулсан чи Zayt Boulder smash-ны damage нь ороод хилийг гүтээчлээ. Тэг зөрчлөө Zayt. Яаш. Rolling Boulder хийсэн чи зөрчих юм аа яаж ч. За гэхдээ энэ J Yanwell хоёрыг айлныг нь үхэл бах та. За харцлаа. За Yanwell-ийн үед бол яг урд нь гой блоклаас зогсоод байна. За Poppy ч бүр 3 level хүрж мөрөөд автсан. За ёо. Poppy амар сонио ингээ явж байгаа л ингээд core шиг хөгжиж тийм. Support хийж. Яаж тэгээд мэдэхгүй. Ингээд явжсэн нэг мэдэхэд network нь support юуны core шиг networkтэй болцсон явж байна гэдэг. Бас л ажиглалтай юм шүү дээ. Бүр нэг support role дээр яаж farm товчсаа бүр олцсон. Байдаг шүү. Raven-үүд сая доор унчаа дээж за Rolling Boulder-с маш ихэд Yanwell-ыг хойшонд үлгсэн. За унахгүй хаа арайч унахгүй. Яа пүү импотосоор ганц зөхөд унгаачлаа. Poppy. Nice. За киллер за 2-1. За first blood-ыг бол Fnatic авсан бол дараач 2 гэлийг нь team secret bug өөр юм болгож бол чадлаа. За Blue Trite тавьсан. За ороогүй resolution. Raven-ийн үед бол ингээд solo явахад resolution-ийн үдээс жоохон хэцүү л байх та гэж би бодоод их юм. За Nisha Raven-ийг хараслах оролдлого хийгээд байгаа. За Crystals. За харанхуулаад байна DJ за таарчсан. За Crystals 1 levelтэй, DJ 3 levelтэй. За Yanwell түрээд ирсэн. Crystal Nova хийсэн, Blue Trite тавьсан. За окей, Trigger башид удаашруулсан. За Raven зохиод идэг last hit-ийг DJ хийсэн. За Frostbite-ийг resolution-ыг бариад авсан. Unlock тэгээд хойшоо гараа явж байгаа маа. За зүгээр. Гэж гол юм байна. За ерөнхийдөө юу л яах гэдэг юм л да. Лэн болохгүй л байна. Дээр тоглох уу, доор тоглох уу гэдгээл шийдэж чадахгүй л яваад байна. Тэгэл map төрж алхах байхгүй. Өөний бүлэттэй явчих гэсэн санаа байсан юм шиг байна. Тэгээд
Fnatic явуулсан гүштэй. За хоош байгаарай авсаа. Копи удвал гэртээ ирж рейс хийхэр болсон. Тэр деварт энэ ойлгомжтой. За бука хай өглөө минь. За энчант гэж удаашруулж байгаа папи зөхөд байгаа. За дивсх бах за тийм байна. Кристал сэрэд наалтсан. За импатусаар нэг зөхөн ойлгомжтой за тогсон. За цаанаас авилан жорж ирсэн. Тост бол тоосч боломжтой. Бүүе DJ зөвлөж ямар хатуу орж ирд юм бэ? За нэг зөгсөн чинь шууд унаад өглөө папи. За равен 5 левелтэй кристалс дээр наалах гэж за DJ Давидад орсон. Оронгууд тоостсон. Хойш наваа шийдсэн. За энэ ч кристалс гарч чадахгүй байна. Хэд өсрөкөө зуурчсан. За DJ цохихсноо болсон. За цохсон бол баг унаад дабл кил болоод болох байсан да. За анслаг хийсэн трампл дарсан. Янвал Frostbite тэгээд хөлдөөсөн. За кристал нөө хийсэн. Жох удаа шуусан. За гэхдээ гарч чадаагүй. Хил ярьцаа 3-4. За манай Батулган маань орж ирсэн байна. За бас өчигдрөөс эхлээд бас шинээр дахиад үлэгчтэй болсон. За ард нь дахиад 2 хүн байгаа. Равен Билигт орж ирсэн. За Papi Crystals. За Avalanche-д Crystals бол орчихсон. Wi-Fi. За Papi бол тийч хараг. За Papi руу тоостсон. За хоёулыг нь болон чахсан. За яа. За Билигтэд гараа явчихж байгаа байна. Oh my god. J TP out амжилтгүй. Нэр шүү амжилтгүй шүү. Нэр тоглоомчгүй нийшээ буугаад ирсэн. Тэгээд дахиад бол аалчин. Том бич юм шүү зөө. Гва. Стомба. Камд бич снайпер Wi-Fi интерфейс стомп хийж болох усаа байхгүй. Ийм драфтаар өөр драфт байсан л таамаад. Энэ драфтаар бол стомпик боломж байхгүй л дээ. За баталгаа өглөөний очроо. Амна мөнгөтөл маань постап болчлоо Wi-Fi тэгж байна. Харин тийм ээ. Зүгээр л дээ ингэж нэг фарм зохиол гараад ирнэ л дээ. Асуудалгүй. Хор ахын даваа тань дээр л дээ фарм зохих тийм одоо юу байдаг одоо тайминг тийм үү. Тийм бол байна. But Secret, you know, this game's gone fine for them. I mean, I talk about the support levels. Papi level 5.5, so he's got treads already. Энийг эврээрээ ингэж нэг үлгэц зогч байгаа энэ юуны. Prime Beast-ийн энэ жоохон урлаггүй тий. So Papi I think харахаар нэг тийм урлаггүй харагдаад тий. Бараг хизээ зогох юм бол таа бодоод. Так левлийг нь харуулж ин Crystal made Wi-Fi East Speed гэсэн 3 матер 4 левелтэй. За энийг мад хайны Enchantress гэсэн 3 матер бол тус бүр 5 левелтэй. За бос батрууд бол ерөнхийдөө бол 6 хүрчихсэн байна. За Avalanche хийсэн. За хоош нь аргаш наваа тоостсон. За Raven үрээд ирсэн. За Shadow Strike хийсэн. Trigger баваа цохоод байдаг. За Sonic Wave хийх шаардлага байгаа болов байхгүй болов. Scream of Pain-ийг Sonic Wave хийсэн чинь Magic дараад амьдрахын хувьд бол амьдсан. За гэхдээ цаана Билигч гарч байгаа дунгаач байгаа юм байна. Really making things work and leaving that mid lane where he was suffering and Secret сумалцаа зөв юм болов буруутгал гэж байна. За энэ ч Rapture өгөөд Blue Light орнд аваа Crystal Frostbite за нийш авах нь ойлгомжтой. За Unslug тэгээд дунд нь ороод Tiny-г нь Trample дарж байгаа алфа орлох хийсэн. Аал чадах юм уу? За чадахгүй байна. За эргэж Frostbite нь бүр хөлдчихсэн. За дээрээс нь Black Hole орж ирээд GG. This is GG. За Papi J-ийг зохиод. За Frostbite дахиж орж ирээд чааваса. За байглаараа ямар ч байсан J-ийг алах хувьд алж л байгаа юм байна. За хаста бүтэн бадарсан да. За kill ярьцаа 95. За хэцүү байна. Наандаж левелж хэрэгтэй байна. Наандаж ядаж нэг готломтлоо авчих хэрэгтэй байдаг. Fnatic ч одоо яаж гүйж орж ирээд байгаа юм бэ? Зүгээр тойрол эндээс нь ороод ирэх юм. Энд дээр resolution дээр ингээд trample дарж ирсэн чинь modify өгөөд зогсооч тий. Йоо. За тэгээ Black Hole орж ирээ. Тэгээ дууссан. За Raven уур нөгчсөн. За доор нэлээ харааслаад харагдаж байна. За хэрмэл доор одог Papi за мэдлэрний шахах гэдэг нь да. За тийм байна. Ниша Papi доор дээрсэн. За rolling ball smash гэдэг. За silence та impetus-аар нэг зөхөө. За last hit-ийг Papi хийчлээ. За залуучуудаа шинээр орж ирсэн хүмүүстээ бүгдээ өдрийн.
За бүгдээрээ сайхан амарцгаасан уу? За тэгээд Wonder-ийн сайхан лайкадраа шеэрэгээд үзцгээрээ. За боломжтой нэг энэ donation хийгээд үзэх бас боломж байгаа шүү гэж хэлмээр байна залууч та. За. Donation алерт маань дуурсан. Хоолойгоо хаттал каст гэрээ. За DJ TP out за хийгээ гараа авчиж байгаа манай. Хоолойгоо хаттал каст гэрээ bro гэд. За никнейм өөрчилсөн байна. За Батулга гэд никнейм бол хэлсэн байна. За манай Батулга очрот маань л явуулсан байх гэж би таамаглаж байна. За тэгээ баярлалаа bro. Ямар их сэтгэл вэ? Энэ хүмүүс ингээл тоглолт үзэж байгаа мөртлөө donation явуулаад энэ чинь маш их сэтгэл тэгээд. Баярлалаа гэж хэлээ да. Тэнд ниша яагаад тийш алхаж байгаа? За Roddy Bolдрыг ороод ирсэн. За бүр юугаа задлж байгаа юм байна. Ultimate skill за авилан хийсэн зогсоосон. Бүдүүдрээ тоос орж даа явсан. За Davids дээр Raptor зоогд хөдөлж чадахгүй. Secret ч одоо хайш над чиг нойрмог байгаа юм хайш. Яаж хөдлөөд байгаа юм бэ? Honestly just love the kind of aggression we're seeing from this Fnatic team. 11 kills in 11 minutes. Ойлгохгүй наа. Над таалагдахгүй наа Secret хөдлөө. Эд уучраа мэдгүй хөвгдөж хөдлөөд тах чаа. Yeah, the TP out from before it looked like it wasn't a miss but what a Папыг хараад байгаа 7 левелд болсон. Network-ны байдал дээр гисэн чи Пап ч одоо хаана явна? 3 төвж штэ. За FR easy гинэ. Yes FR easy. Fnatic маш гоё явлаа. FR-ыг бол. Өстой Jenkins Davis-аар бол урагшаага бүссээр бол авчлаа. Тэгээд Secret тоглолт эхлэхэд Resolution 2 Family Beast 2 юу яачлаа та? Crystal 2 нэг байраа солихгоо нааш цаашаа хөдөлсөөр байгаа тэгээд. Жохон баларчлаа. Тэгээд түүнээс болоо уг нь дажгүй байж болохоор байсан нэг. Secret-ийн үед бол бас жоохон юу л байгаа хэл та. Одоо ч гэхдээ уг нь жигдэрсэн байлгүй дээ. Нойрны асуудал нь одоо дуусаа байлгүй дээ гэж бодох юм. Гаруу тэгээд орой унтаж байгаа юм болов. За J-ийн хувьд гэх юм бол за Black Hole хийхэд Wi-Fi Sniper хоёрын аль нэгийг заавал оруулах хэрэгтэй. За болж игэл хоёулыг нь оруулах хэрэгтэй л гэж харагдаад байна. Rolling Boulder бол оноогүй. За Avalanche тоосны комбод өөрөө өртсөн Unlocked орж байгаа Trample дарж байгаа. За Kill ордог. За Янууд энэ чинь бүр Frostbite хийж байгаа Ultimate даасан маш өндөр дэмэж үлдчихсэн. За Dice бол унаад өгсөн. За нэмээд Resolution унсан. За тийч тийш унчиж байгаа маа. За Papi энэ ч унах нь ойлгомжтой. За Януудыг олж алчаад уныг хийдэг юм бах та. За хөөгөө за DP out-ыг зогссон. За энэ ч гарч чадахгүй өөх нь ойлгомжтой. Тэр Magnetizing damage дээрээс тайны унаагүй байсан бол энэ ч бүр баларлаа штэ. 3 тик гэсэн дайм болох ч штэ. Тэгээ аз болж ч гэжтэй тэр damage-ийг тооцоолж л байгаа л да уусаа ойлгомжтой. Тэгээ тайны ямар ч байсан унчлаа. Tax гэсэн утгатай. Donation бол орж ирсэн байна. За баярлалаа bro. За ингээд Avalanche тоосгээд ингээд Unlocked Trample даарсан. За энэ Yanuel-ийн damage бүр арай л чанга ороод ирэх юм аа. Яа. Тэр Magnetizing сүүлийн өдрүүдээр DJ яв. За энэ чинь Avalanche тоосгээд за хүнлэг аваа шийдсэн Rolling Boulder хийсэн урд нь хашаа зогссон Boulders маш хийгээд чулуугаараа дүлгсэн. За сүүлд нь Scream of Pain хийгээд унгацгаа. За DJ-г зохиодсон. DJ амьд гарах нь за үгүй юм байна. Shrapnel damage дээрээс DJ бол үгчгсэн. За энэ чинь Нишагийн тойр зогсож байгаад алчсан. За Killer за 16-8. За Secret-ийн үед бол ингэж дай хийхгүйгээр жоохон farm тал хэрэгтэй байна да. За share хийсэн нар мандахтаа бол баярлалаа. За тэгээд tax гэдэг илгээсэн. Утга бүхий donation-д нь баярлалаа bro. За хүний сэтгэл шүү дээ залуучуудаа тэгээд. Дээр нэг хүн бас над руу яала 500 төгрөг явуулуу 1000 төгрөг явуулуу тэгэнгүүтээ гаан л tax шүү bro гэдэг sorry mori гэд хань бичиж мичсэн юм. Тийм байхгүй ч дээ 500 явуулуу 1000 явуулуу надад хамаагүй. Чин тэр хүний сэтгэл байдаг байхгүй юу гэдгийг уг нь тайлбарлаад тэгээд хүмүүс тэгээд өөртөө санаа зовд юм уу эсвэл яад юм мэдэхгүй ямар ч байсан тэгээд жоох хэцүү байд юм шиг байлаа штэ.
the 16 kills he's been involved in. Над бол тэгэл такс макс гэдээ явуулж байгаа сэтгэл нь амар гоё байдаг болохоор. Both these Fnatic supports are just they're in all the action. They're just wherever the fighting goes, they're going there too. Хамаагүй да. Impressive to watch Fnatic. За баяруудаас орж ирсэн юм байна. За окей, баярлалаа бро. За нэрийг харах гэж. Even better than the last. He got some creeps. Уцаа авах хэрэг гарлаа тэгээд. Puppy did manage to баярлалаа. Take that one away from poor Zhao. За Родинг бодор. За Avalanche бол өөрөө давхар өртсөн. За Magnetize бүр задлж байгаа юм байна. За Hex бол өөрийгөө Hexсэн. За тэр яра. Scream of Queen of ирэнгүүтээ за бүр Ultimate хийгээ Sonic хийгээд алсан. За тэр Storm борчод маш гоё дивсэн. За Raven юу Blick-ийг гарсан. За хойноос нь Rapture Blue Strike орж ид. За Nishag бүр зогсооцсон. За Yanuad унж байгаа бол Papi зохиодог. За Yanuad унахгүй байна. Unstock тигээ гараад ирсэн. За тэр Jay хүрээд ирсэн байдаг. За дайнч 2-3 хуваагдаа. За Papi эцэц дуунаад Yanuad-ыг алах чад өөрөө унаад. За item чад руу secret үгэн зохиндоо. Тэгээ сүүлчийнхаа сонголтон дээр снайпер оруулж ирсэн зөв бүр өгн би бол хэлж мэдэхгүй байна. Яг гоо Enigma дээр дажгүй байдаг ч гэсэн Lucy Chris-ийг снайпер жоохон хэцүү л байт юм да. Яаца тэгэд манай томчууд мэдчихэж байгаа байлгүй дээ. Papi boss тэгээд одоо 11 жил D International тэмцээнд орсон тэгээд одоо алж байгаа байлгүй дээ. За network-аар Blue Seeker 10,000 олсон залуучтай. За зүгээр тасарсан. За 2 бадрын network нийлээд гүйцэх хэрэггүй болох хэмжээнд ирлээ дээ. За Sniper 6720-аас Queen of-ын тэгээд Enigma гэсэн дараалалтай байгаа бол за Pyramid Based Enchantress Wifer гэсэн 3 баатар бол 5 гадар давчихсан байна. За хойноос нь Tiny Spread Crystal Waiting гэсэн дараалт бол явж байна да. За манай YouTube-ийн үзэлтэд тунд ажгүй байгаа гэж бол найдаж байна. Тэгээд манайд комент бичиж болно шүү. Би YouTube бас давхар хардаг шүү залуучуудаа. YouTube, Facebook-ийн үзэгч маань бүгдээрээ комент бичвэл би бүх комментиг бол уншдаг. Гэт. За амжилт шүү гэд дахиад 2004-ний дөрөв орж ирж байна. За окей, баярлаа. За ган үлгээс орж ирсэн байна. За баярлаа. За Rapture догчсон байна. За энэ за Avalanche toss хийгээд Papi-г дундаа оруулаад ирсэн. За right back яаж идэл дэмжлээд Yanuel ultimate даарчсан байдаг. За Papi-г алхахад бас нэлээд цаг хугацаа орхон байна. За Bottle Smash-аар чулуугаад үтсэн. За Jay эргэж хараад Roding Bottle ирсэн. Unlock хийсэн. Resolution ороод ирсэн. За Polarizing-ыг барьж аваад савсан чинь юу дээрээс нь Avalanche орж ирээд унгаацсан. За Dice-ийн чинь унах аюултай. За Crystal-с орж ирээд ямар ч үс Enigma-г нь хасаад авсан. За Tiny зохиолдог. За Tiny унах баха. За Tiny бол унж байгаа юм байна. За Ice нөгөөдөлд бол унсан. За 2-2 гэсэн killing солилцоог бол хийсэн. За аль нь ашигтайгүй гэвэл Secret-ийн талд бол ашигтай юм байна. За Enigma гээд network-ны дөрөвт явж байгаа баатрыг бол унгаачихсан. Тэгээд нэлээд ашигтай солилцоог бол хийчлээ. Загаавал гэдэг баярлалаа бро. За одоо л нэг нойрс ирэх гээд байна уу да. За Stomp-д орчихсон. Raven. За энэ чадыг удаашуулсан. Yanuel доороос нь хөлдөө Frostbite Crystal Nova хийгээд damage өгсөн. За цаанаас нь юу армил үрээд ирж байгаа юм уу? За окей, Scream of Pain гээд Papi зөхөд Shadow Striker зуурчсан. За гэхдээ алхад жоохон асуудалтай байна да. Асуудал бол байна да. За эцэцтэй Papi чинь бүр яг алах гээд байна уу да. Papi boss багаж хэрхэд нүгөө. Position 5-аар үйл дээрээс. Let's go. Oh, he's finished the glimmer already. Yeah, that's a good point. He got tossed into the maiden. I think he only took one freezing field. За 3 баатар смоглоо үлдсэн. За атар цэцэг маань за амжилт бро гэсэн утга бүхий. Дөрөв шим бол явуулж байна. За окей, баярлаа. YouTube зургатаар үзэж байгаа гэд. За зургатны юун дээр би сайн мэдэхгүй л байдаг амгалан матраа яах вэ? За Рошоор одогцсон. За Papi ерөнхийдөө бол танкрад байгаа. За нөгөө Tears гэдэг скил нь унших боломжтой байсан чинь уншчихсан юм шиг байна. За тийм байна. Fnatic бол мэдсэн. За хүрээд ирсэн шүү. Secret өгнө амханд хулгаагаар Рошоо орчих гэж олдсон чинь жоохон бүтлгөөцчлээ. Юу яадаг юм бэ лээ? Одоо юу гэх юм?
Looks like they give up on Roche for now though. Half health pinged out by Fnatic. За зүүжлэхгүй. Scouting inside the pit. As they also did get a good D-ward Fnatic. Remove that high ground observer. За битрейд биш үү? Битрейд гэдэг нэг юм байдаг байхгүй бро. Амгалан батраа. Тэр зүйл ерөнхийдөө хэрвээ зурагтан дээр ингээд юу үдчихэж байгаа бол тэрийг ерөнхийдөө нэг 12,000-аас дээшээ давуулж ирэн зурагтан дээр тунд ажиг гарах юм шиг үлээ. Тэр тийм боломж бол одоогоор манай компьютер хүчин чадалт бол байхгүй учраас ямар ч арга байхгүй да бро. Тэрэн дээрээс дуучлаарай л гэж хэлье. За дөрвөн мадрес магтаа зогсож исэн за папи ирээд унж байгаа юм шүү. Бүлүүцрай тавьсан шэдвэр страйкаар зуурчсан сайлт болсон байгаа. За DJ үсэж орж ирээд авиланч тоосоо гэдэг Raven тоо шийдсэн. Raven бол ерөөсө хоёрхан зогсож байна. За BKB Temestomтой за бүр Hyperstorm байсан баг Mjolnir авч байгаа юм шүү энэ бадарчаа. За Secret хэрвээ comeback хийж бодож илээ байла. Эхний том хоёр core-ын аль нэг нь ядаж унгаах хэрэгтэй дээ. Queen of Blue Ticker хоёр аль нэг нь ядаж унгаах хэрэгтэй. Тэгэхгүй бол өстой тэр нөр comeback бол back штэ. Юу comeback? Тийм бэ back-гүй гээ. Тэгж comeback хийн гэсэн ямар ч тийм. Гэлгийг бол харагдахгүй. За нийшээгээ бол юутай Madness-тэй Hurricane Bike-тэй за юу нэ Black Hole Enigma-гийн гадаа үлдэх юм бол Madness-ээ дараа зогчин гэсэн тийм юу байгаа л да. Тийм учраас асуудал бол гайг болох л да. Одоо араас нь юу дарж байгаа? Silver гэж авч байгаа юм уу? За Raven чи шаартай байх нэ. За тэгээ хонос нь Blink авах нэ. За ерөнхийдөө бол шууд Sniper-д наалт нь ойлгомжтой. Blue Right Rapture Soyuz гэдэг хэрэглээд бэлэг жорж ирэл дас түсгээл зохилцъя л гээд байгаа юм шиг байна. За Resolution-ийн үед бол за BKB-г авчихсан. За DJ бол бэлэг тоосон за Honest Force авн за тэгэнгүүтээ юу авдаг лээ? Тэгэнгүүтээ лотос мотос дарахаа да. Энийг хувьд бол a little bit of vision here from Fnatic in the lane but none in the jungle where Secret have swept through D-wall. За баян мэлэг маань за comeback-ийг сураг алгаа гэж байна. За байгаа шүү. Sniper бол high ground дээр нэлээд хатуу шүү. За тэгээд өглөөнөөс хойш donation явуулаад амжилт хүссэн залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. За энэ DI дээр ижил гайгүй дээшээ гарч магадгүй юм шиг санагдаад байгаа юм да. За ижигийн үед бол ерөнхийдөө өмнөх таяа үед бол шал өөр байгаа. За LGD-гийн үед бас шал өөр байгаа. Ер нь бол сүнсэн солигдсон юм шиг л байгаа да. Хоёр. Агийн үед бол за LGD чинь group stage дээр чинь зүгээр ингээл машиндаад махны машин шиг явдаг байсан бол өөртөө яг нэг махны машин шиг машин дуулаад байгаа. За ижигийн үед бол ерөнхийдөө ихний group stage-ийн тоглолтнууд дээр ойлгохтой байж чадахгүй жагаад явн чангарсаар байгаа л явжсэн аваа гайг болонгуудаа тэгээд 3 дугаар өрөнд орчдөг нэг тийм сул талууд ажиллагдаад байсан. За Анслаутыг ороод ирсэн. За Болоросыг барьж аваад сав нь ойлгомжтой. За дээрэс нэг импотус орж ирээ. За Papi killing гэсэн. За Papi ерөнхийдөө бол core болчихж байгаа юм байна. Ойлгомжтой. За тийм байна. Ерөнхийдөө бол core болцсон. Тэгээд ингээд 4 core-тай нэг support-тай. За ер нь бол тимэд болчихлоо тэгээд. За байрлалааслаа зогссон байгаа. За Secret доор Fnatic дээр. За Roshoro зохиод байдаг. Fnatic-ийн байрлал маш гоё. Тэгээд trigger up шийдсэн чинь solution оногдох юм аа тэрэнд нь. За Blue Try тавьсан. За тэн дээр. За Papi өгсгөө дэнүгөө юу? За өгсгөөд оролдоо. За юу яагаад гэж юм бэ? За авлаач тоос хийсэн. За ямар ч унаагүй гэлимэр дарсан. За наа тайлсж байгаа Crystal Maid-ийн зохиод байдаг. За Crystal Maid-ийг унгаач байгаа BKB дарж байгаа унгаасан. За 2 корн амьд үлдчихэд за Rolling Ball-с маш хийж байгаа. За Armel-ийг унгаасан. За ингээд одоо Рошон зохиход бол асуудал болж байгаа. За гэтээ энийг маань төрчихсөн. За ямар ч гэсэн маш хэрэгтэй хэлийг хийсэн. За ингээд comeback is real болж байгаа. Энэ бол ойлгомжтой. За Sniper-ийн хувьд бол за Force за сайн Silver Age авна гэдэг. Wi-Fi BKB дарах гад байдаг. За Fnatic яг ингэдэм юм аа. Одоо ингээд гайгүй байж байгаа л. Ингээд дагслуулаад эхэлдэг юм гээд. Харчлаа хаас. За Нарманд маань share хийсэн биз та хараагүй мэн. За баярлалаа share хийсэнд. За тэгээд хэлүүлтгүү лайк дарж байгаа үзэгчтэй бас баярлалаа. За resolution сая Invincible руу нодод авсан юм уу? Түрүүний рүү юм уу? Түрүүнийх л ойлгохгүй дээ. Ардаас нь гарч ирж байсан дээ. DJ дээр харааддаг. За Secret бол Russia авах гээд үзээд байгаа. Russia авчвал ер нь бол айгүй амгалан тавин болох гол байгаа л да.
За Rolling Ball хийсэн. За таны бэлэгтэйгээр авчихсан. За энэ ч варттай гэдэг нь бол мэдээд байна. Тийм тий. RNG бас сайн байлээ. Астер бас дайггүй л. За гэхдээ Астер ходод нэг нөгөө зуул бөххийн өмнө гэдэг шиг Астер бол надад бол жоо хотлаас хангалтаа. RNG бол чанга байлаа ялчгүй. За Рошоныг авах нэ. За авчихсан. За Эцийг нийшээ бариад авсан. За дээшээ авиланж хийсэн Дөрбанбаатар дээр авиланжны эффект бол орсон. Импатусаар зохиод анслог хийгээд за өөдөөс нь бүр нүүрлэн өшгөлөө тост. Яа. За аргашаага эргэж байгаа Равеныг зохиод кристаллаас зуураад байгаа. Бикибигээ дарсан. За эндээс гарч байгаа баха. За тийм ээ гараа авсан. Яа. За хааснаа дан. Анслог тэгээд нөгөө нэг хэрс чинь уршаа гүүгээ орсон чинь нүүрлэн өшгөлж шүү дээ. Ингээ мөргөж чий. Бусаага цөлж штэ. За Rolling Ball амжилттай энийг бариад авсан. Bottom Smasher хойш нь өшгөлсөн Blue-Try тавьсан. За эргээд дахиад Rolling Ball хийсэн. За Papi үрээдсэн 3 зэрэг зохиолод J Blackout хийсэн ч гэсэн унаад гэсэн гаднаас нийшээ тогсчихсон учраас аалтгсан. Дороос нь Sonic-гүй хийсэн. За их арайч унтсангүй. Magic дараад амьдэрсэн. За Армалч нь бас нэг шүүрчих санаа бас байгаад байна. За Killer 16-23 за Secret comeback хийгээд эхэлчихсэн дээ. За энийг маа хөгжгөөс өмнө дуусгах хэрэг байгаа бах. За тэгээд мэдгүй юм да. Харж лээ. Fnatic-ийн драфт нь чанга учраас тэгээд одоо яагаад байгаа юм бол. За Армал UTP-д буусан. За Bellic-д буцаагаар авсан. Fnatic яагаад ингэж нэг бөөгнөрч явжсэн. Одоо яагаад ингэж 2-2 1-1-ээр гүгээд эхлэв. Тэр л ойлгохгүй. За Янод энэ ч унах баха. За уг нь гэлимэртэй байна. Даст байхгүй. Бага мó эсвэл та нарт. За даст байгаа мэнэ анслаг тэгээд Rolling Ball гээ. За окей унж байгаа. За Янод унахгүй бол одоо хин унах вэ? За Killer 17-23. За network-ны зөрүү гэж бол байхгүй. Арилчихсан. За Titan Seal Slaver за Headband 2 бол унж байгаа юм байна. Comeback хийсэн. Одоо харин Fnatic яах вэ гэдэг асуулт бол надад орж ирж байна л да. Sniper баш авчмаар юм шүү нэ. Байж болно. Attack speed дэжид бас нэлээд саварна л доо. Би ч гэсэн өөрөө юун дээр баш авч үзсэн л дээ. Тэгээд тийм гоё бол байсан. Өнөхөлтэй шүү дээ бас. За 99 гэсэн мэн юу юм лээ. Nice л гэж байгаа юм шиг шүү дээ. За шинээр орж иж байгаа үзэгчтэй бүгдээрэнд нь өдрийн минь за баг өглөөний минь ч юм уу да. За тэгээд интернэшнл тэмцээний бол group stage-ийн тоглолтын 2 дахь өдөр бол үргэлжилж байна. За эхний тоглолтоогоо Team Secret бол Fnatic гэсэн багуудын тоглолт бол явагдаж байна залуучдаа. За Deadly Level 2-ыг зогсоороод авсан. Эц бол минут гарны хугацааны дараа бол дуусна. Арилж уушаа яагаад бэлэгч орж ирээд маяглаад байна. За дахиад Scream of Pain ойлгомжтой. За тэгээд бэлэгтэйгээр авч байгаа. За Golden Grip нэг зөгчөөд гараа явахгүй дээ. Тэгээд айц мэдэрч л байгаа хэл та. Dota Level 2 байхгүй болчихсон. За айл талдаа нэг Level 2 бол унгаасан. За тэгээд урдлынхаа нүүрний чугамны тэр нэгийн тавруудаас гурвуулын нь бол айл талдаа унгаацсан байгаа. За DJ Raven J3 бол доор. За нэг хүн ирэх юм бол шүүрч гээл. За DJ чинь чи бүр юу вэ? Агним авах юм шүү. Тийм биш үү? За агним барьчуд хойноос нь критикал бариад шууд кор болчихно. Окей. За нөө Black Hole дээр комбо орох гэдэг юм да. Black Hole хийнгүүт нь дээрээс нь trigger up шийдээд. За тэр бол асар амар damage үзүүлдэг комбо штэ. Шууд унгааны юусоо амьд баатар бол үлдээхгүй. Тайныгийн дэмэж ч өөр ямар амар үлээ те та хэд мань мэдж байгаа. За мэдлэний левел 2-ын зохиол унасан. За Эдс бол 2 минутын дараа бол дуусна гэж байна. За DJ энэ Агнима фармладаг. За одоо нэг 700 голд олчих юм бол Агним нь бэлэн болох нь байна.
This is absolutely secret planting themselves in the top. DJ баг одоо шүү фарм зөхөд агним авчмаар юм шүү дээ. Аа? Тэгээ Fnatic эргээ харчихгүй юу? 6 минутын power rune-ыг харж чадаагүй шүү бро. Арканал байсан бах та. Viper хүн боллгүй байх үү? Биг битээ даргаалаастай Falcon Blade-тэй. Кристалл сайн штэ. За эцэн дээшээ өндөрлөг рүү ролыг болдрыг гээл виш аваад байна. За хэн нэг юм бол байхгүй гэдгийг бол мэдсэн. За тулт л явах нэ. За тоглоом тоглож байгаа хөвчлээ штэ. Best Cost чинь Tandraг гэж савж байна 82.18 гээд. За Tandrag гэж entity-г хожиж байна. За энэ outpost channel жаад унаад өгөх юм what? Мэдгүй. Ниша юу хийж байгаа юм бэ? Яагаад чанэлж чанд outpost-ыг? За энэ армид өгш бэлэгдэд ороод ирсэн. За Crystals дээр Malify зүгсэн, Avalanche хийсэн. За BKB дарсан бүдүүтрээ доорн тавьчихсан байсан. Rapture өгчихсэн байгаа. За Crystals унахаас өмнө нэг нь унгаач гэж бодсон. За тэр бодол бол хэрэгжсэнгүй. Амжилтгүй болсон. За last day-г нь бол Raven авчиж байгаа юм байна. За саяны Нишагийн үйлдэлийг бол ойлгосонгүй. Багсантаа зүгээр л нийлэх хэрэгтэй байсан. Тэгээд энэ ч тэгж байгаа тэгээд унчих юм да. За Aster ч TSM-ийг хожсон юм байна. За нэг тэг 27-3-г кил ярьцаа та буурхан мөн гэж хожиж байгаа юм шүү дээ. За entity чинь баг Tundra Ocean-ыг баг л хожиж байгаа байна. 16,000 network-ийн зөрүү тавьж байна. За талон team spirit хоёр чинь талон бол одоохондоо spirit-ийг бол хожиж явна. Тэгээ тоглолтноо шийдэгдэг байгаа юм шиг байна. За Beast Coast бол Tundra-г бол баг л хожижээ 87%-тай бол хожиж явна. За Arcana гэнэ үү? What юу вэ? Бүү. Both teams know Roshan is going to be the next key objective for this game. За өнөөдөр гэдэг юм байхгүй дээ. Одоо YouTube-ээр үзэж байгаа хүмүүс YouTube бол ямар ч асуудалгүй байгаа үстэй залууч та. Тухтай гоё сайхан суугаад үзчих болж гинөө. Хатагтл бол байхгүй байгаа. YouTube, Facebook-оор яг адилхан явж байгаа одоо. Яг адилхан ч бишээ. Бас нэг ганц нэг секундын зөрүү байхын хувьд бол байхал байх. Тэгээд ямар ч үсэн тэгж бол явж байгаа тэгээд. За хүүпс том бороод ирсэн. За янэлиг дээрлэх гэж байна. За Frostbite хийчихэд хойшлж байна. Drawing power and Arcana гарсан гинэ. It's definitely not worth like trying to hunt the Enigma. I mean, they made it work once in the top lane, but that's because it was in the top lane. Манай YouTube-ийн нэг комент чид надтай нэг ярилцсан байгаа. Secret don't want to come down bottom, but with multiple heroes when Roche is эсвэл бичиж болохгүй юм лөө. Let Jabs keep on solo pushing this lane because you're just wasting time. And there's a chance, hey, he's positioned on a ward, he pops your smoke, blinks away, and gets out. So if you send multiple heroes bottom and don't kill him, you're wasting so much time. YouTube дээр нэр яа комент орчихгүй юм бэ? Бүр гайхчлаа. Нэг юм болохоор нөгөө юм болохоор олчих юм. Эдраатай. Enigma has BKB, so Fnatic are well set up for this next Roshan in a minute's time. Jao buying the smoke. That's what's going to give them the edge. And Raven, sorry, Armel. He's got Fnatic.armel.raven. So I look at the Queen of Pain. I was like, yeah, Raven. No, that's Armel. Оо, YouTube дээр комент яваад байгаа юм шүү дээ. Надад харагдахгүй юм шүү дээ. Expire before the Roshan fight really begins. Touch upon Rezo and his TI performances. Raven's been another guy who has gone beast mode at multiple TIs. За Avalanche тоосыг за Puppy бариад авсан. За Raven Rolling Boulder-ыг заяас дундаа ороод ирсэн. За Boulders маш хийсэн. За хойшоо дахиад Rolling Boulder хийсэн. За тэнцээ Puppy унах нь. За Puppy чи ямар мах юм бэ? Sonic хийгээд унахгүй эсвэл гараа явлаа. За TP автыг гараа явчихсан. За гэхдээ заяасыг бол унгаж. За Crystals армэлтэй додолдоод байгаа. За BKB дарсан. Unstock тэгээд Resolution ороод ирсэн. DJ за J-үүд бол тийш бэлэгт орсон. За Blackout хийгээд ямарсан TP-ийг зогсоосон. Resolution хард нь хоёр support-ыг нь хараслаадсан. За Blue Ticker орж зохиод ургаас Viper-ыг Resolution TP out хийж байгаа. За амжилттай. За Fnatic эргээд ирсэн дээ. За 5000 голны зөрүү үүсчихсэн. I mean,
Poppy buys so much time staying alive, but ultimately За хаяа төвшөө хаяа. don't have the numbers or formation to win the fight regardless За of бүгдээ how much нүглэн юм. soaking up there. They just weren't ready. Like they had 3 heroes there, and you know, I think Nisha does all he can. Like he positions so far back because he knows this Enigma is looking for a BKB black hole. I think both Jabs as well as Nisha played that team fight pretty perfectly. Jabs is just waiting, looking for Sniper, and he catches a glimpse of where he is in the trees, like blinks forward looking for him, but Nisha almost sees it coming and kind of counterplays it. But the end result is Sniper does 0 damage in the fight because he can't come near without getting black hole. So the threat of the black hole we kind of talk about is sometimes Ниша тэгээ ирж байгаа тэгээ байгалцсан юм байна л да. За энэ чанад тэгвэл Януэлиг удаашруулсан. За импатусаар зохио яваад байдаг. За шууд TP авт хийсэн. Родыг бол транслог тэгээ за энэ ч гарахгүй. За Януэл энэ ч гарахгүй. Jabs basically just put out Wraith Pact and hid on this dire side of the river in the mid lane for a good 20-30 seconds, just waiting. He could have had, you know, 2-3-man black hole onto the Earth Spirit and Primal Beast, but he says no. За DJ нөө Агним авцсан, триггер абаш идэдэг. Resolution-ээс нь анслог тэгээд за апруур дараа удаашуулсан. За DJ бол авиланч хийсэн. За Блик нь уншааг байгаа 5 секунд. Родыг болдор смаш хийсэн чи за амжилтгүй болсон. За ямар ч болроосыг бариад авсан. За дахиад Родыг болдрыг мөргсөн. Тоосцсон. За DJ эндээс гарч чадахгүй унж байгаа маань. За Кристалл энэ ч дунд нь орчихсон. Юу хийж явна? Sonic Wave comes in to allow Raven to clear through the Viper, and a beyond godlike Bloodseeker now 11-1 and 10 for Raven. After they just ignore Poppy. They're like, yeah, we hit him with Sonic Wave, but we ain't killing him. Like, this Ench is untouchable. You may live, just please go away. But yeah, they trade cores. I mean, I say cores. Tiny kind of feels like a core, but he's not really a core. I think for Fnatic, they're the ones playing with Aegis, but they got to be a little bit careful because Secret's making. Raven-ыг фокслоод за гурлаа смоктой яваад байгаа. Raven-с Бликтэд галцчихвал анслог хийсэн чинь за урдуур нь зүсээ гараа авчихсан. За Ниша таарсан. Ниша зохиол Бодросыг бариад авсан. За саваад байгаа. За Raven ямар ч зэрэг зохицсон. За унн Эйцэр унн дахиад хүрнэ. За ард нь энийг ороод ирсэн. За Black бол байхгүй. За Ниша зохиодсон. За J-ийг зохихгүй, цаашгаа зохихгүй сонголтоо хийсэн. За J-ийг ямар ч зохиж унгаасан. За ирж Raven-ыг унгаасан. За Raven-ыг resolution нийлээд унгаацсан юм байна. За тэнцээ Януэл алга ус эргэж чад анслогт бол хийсэн. За бүр ингээд Януэл унж байгаа байна. За хас 3. Окей. За DX утга бүхий donation бол орж ирж байна. За баярлалаа бро. Амрыг сэтгэлвээ. За манайд нь залууч тиймээс энэ сэтгэл гэж нэг сайхан юм бас байгаад байгаа шүү. Зарим нь хүний хэрэгт дурлаа. Зарим нь болохоор ингээд тоглолтоо үзэл зүгээр тэр агшиндаа амьдрал айгүй гоё. Тэгэл гаргаад. Хүн болгоо өөр юм да тий. Wifi хэрэг шалгалтаа гэнэ. За мэдлийн зүн өгсөд зохиол өгсөн. За Secret Fnatic та аль нь чожиж магадгүй нөхцөл байдалтай байна да. Nisha from the low ground just plinking away at the melee. Could even go finish the range if they want to. Zero interest in defending on the Fnatic side. Just the one lane of Rax at this stage of the game. Таста би очвол чи очвол та бити юм хэлэрийг бодороо гэж аимшиг тоглож байна хоёр баг. Аль нэг нь тэгэл нэг даа аваад ээлжлээд байна. Зааж билэгтэй гараа авсан. За энэ дээр бол копайда солод болчих байхаа зүгээр. Тэгээ сая бариулсан бол тэгэл дуусаалаа. Бодросыг бариад авсан бол араас нь багийнхан байсан бол халаа хийж байна. Enigma is the player to look for in all these fights with that black hole, and anytime they don't have black hole, I think if you're Fnatic, you're just like, I don't think you should be taking a fight. You'll have to excuse the fake hype from time to time. I mean, with where this game is going, you see someone charging. За даваа зэрэнгээс донеш ирсэн юм байна шүү дээ. За окей, баярлалаа бро. 22 to 28 with 40 minutes in. Манайх жиг боловсон үздэг болчихжээ. Ах би Caster хийдгүү бас ингээл үзээ суудаг байхад бас амар харааж манаад байсан Caster-уудыг. Тэгээ одоо бас айгүй боловсон үзээд donation явуулан удаа tax max төлж мөлөд айгүй гоё үздэг болсон шүү дээ. Таалагдж байна. And also Jabs has to hide, like he can't afford to get caught by any of Secret's heroes. Like if Urspert finds the Enigma, yeah, he's got BKB and he's not going to be able to kill the Enigma, but it's all about. За Fnatic тавлаа смокло хөдөлсөн дөө. Lion смог их юм шийдэн дээ.
За Fnatic энэ smoke дээр хэрвээ дайныг авчих юм бол за зөрүүд midlane рүү нөхсөд онгойлох боломжтой болоод ирнэ. Secret-ийн үед энэ smoke дээр нь ялчих юм бол харин өстой. Fnatic өөрөөсөө шүү шоронд орондоо. За тэрийг ер нь мэдж байгаа. За Papi-тэй зууралдаад хэрэг байна уу? За эвлэж тоосгээд арагш наваа шийдсэн. За дундаа блудрай тавьсан. За нөгөөх нь л отоос мотос юмсан ямар ч мах юм. За зөрүүнд нь DJ бол унж байгаа. За нөгөө Papi нь унаагүй. На Papi ч одоо амар махштай ёо. Яага Papi-тай зууралдаад вэ? Тэ зүгээр харалтаа тэр Holy Dog-т, Glimmer-тэй, Dragon Dance-тэй, Lotus Orb-тэй, Portrait-тэй 19 level-тэй баатар штэ. Position 5. Гэтэ наа чи position 5 бол яагаад биш. Papi чи бараг л Civilian явцсан уу эсвэл бүр offline дээр явцсан уу гэж байгаа юм шиг л бүр амар network метортоо байгаа. Тэгээд нэг л сонголтоо буруу хийгээд байна да. Scanning up to the high ground. Clearing some of this dire vision, which right now is severely lacking. The map is dark outside of creep waves for Fnatic. I don't see where Secret are lurking, and from the shadows, Secret are looking to strike down bottom. За янууд энэ унах нэ. За одоо харагдвал үхэндээ. За TP out is Roddy бол гарч мөрөгцөн. За Aslog тэгээд за straight in on top of her. Didn't he thought he had a nice little hiding spot, but it's like a pretty. За Fnatic тэгээд олдож байгаа нь Papi юм да. Яа, гэтээ яг үндэ бол угаасаа тийм байхгүй юу? Яг үндэ ингээл тэ Brand Beast-ийг ч гэсэн аргашин шийдээд авахгүй л байхгүй юу? Тэгээд Али гэж ивэл Rapture зоонгот нь avalanche тоосыг гээл шийдэх сонголт байна. Тэгэл нэг адууд алах юм да. За үгүй бол эндээс ч одоо хамгийн амархан хурдан унах боломжтой гэвэл Spirit л байна да. Sniper ч гэсэн унахгүй шүү дээ. Өөдөөс нь тусаа нэг зөхөд байна. Нэмэр авахтаа resolution чинь Blink-тэй Link-ын Spell Prism, Sanjkaya, BKB, Refresh, Watt. За DJ Cascade-аг нэм Blink-тэй. За дээш өгсө гараад ун за өгсөж амжаагүй унж байгаа энэ чинь Roddy Ball дээргээд урдаас нь нийшаа зүгээр алгадаад матч. За мөн хоч маань. Spirit-ний гал юм бэ гинэ. Харин тийм ээ. Spirit бол гал байна. За ер нь л Secret-ийн ингээл энэ тайминг юус мэдлээсэн л да. За Revenge айгуу тарган байгаа юм шүү дээ. Mjolnir-тэй явс гэдэлтэй. За Penta Edge мэж олоо ирсэн. За JJ энэ ямар гоё item олж вэ? За Arda Flickering-үүдээ Ninja Gear-тэй байгаа юм шүү дээ. Байгалийн item-наас. Окей, Ninja Gear бол өөр дээр Soda Smoke даардаг item. За тэгэхээр энэ бол байрлалаа нууж аваад Black Hole-ыг боломжтой гэсэн үг. Тэгэхээр маш гоё. Crystal-ийн үед бол за Clock Out барьсан юм. За Magic Resistance-ийг 10% бол бууруулна. За тэгээд Tiny Titan Silver-тэй байгаа юм байна. За Cop Crystal Mate хоёр ямар нэг item бол барайгүй. За байдалтай бол байна. Solution Spell Prism барьчихсан байдаг их сонирхолтой. Crystal-с бол Eos гэдэг за баг шаартад арчсан бахаа та. За Facebook, YouTube-ийн үзэлт маань за баг нийлээд 200 гараад явчихж байгаа юм байна. За бөөндөө нэг сайхан лайк дараарай. Адуучтай за YouTube, Facebook-ийн аль нь сайхан лайк дараад өгөөрэй. За та хэд маань сайхан лайк дараа share хийж өгөх юм бол илүү олоолаа олж бол үзэх боломжтой болно. За тэгээд лайк надаас юуг нь харамлах те залуучтай нэг сайхан үзүүлж байгаа үдж байгаа сэтгэлээ бодцоо нэг сайхан лайк дарна. За нөгөө л нэг Papi дээдлэлтэн за доогуур нь 5 бат смоктой гүйждэг. Нөгөө л нэг Papi энэ смокийг задлчих юм шүү дээ. За харъя. За шууд бидик жооч болроосыг байж байгаа Crystal Mate нэг газартаа тэгшилж байгаа. Яа, Aslog тийцээ дахиад refresh бидик жооч бүлүүцэг байж байгаа тоогоод идэг. За хайц руу надад ам за JD чи билэг жорж юу Black Hole-ээс ганцхан бадтай ороод ирсэн. За эргэж бүлүү цай тавьсан. За ямар ч үсэн Prime Invest-ийг бол унгаас нь нийша нэрж байгаа тохиолддог араас нь Crystal-ыг бол бүлүү цэкэр бол унж байгаа. Билэгтэй ямар ч үсэн коп оншилсан. За нийша Raptor доолгосон ч гэсэн дүв дүүрэн тустай. За ямар гоё доож хийдэг юм бэ тэр байгалийн юултэй байсан юм ба штэ. За дож хийсэн за TP out хийж хатан Polaris-ыг бариад авсан. За triple kill-ийг нийшээ дуургасан. За Fnatic бархаа бол нэгэд болсон байна. Secret бол одоо нэгэн дэрчиг авсан юм байна бөөжөг. За Jig-ийн дуугийг та нартай зориулж байна. За баларсан Fnatic баларсан шүү. За аль баг төрүүлэх вэ? Таамаг юу байна?
За, төрүүлнэ гэдэг юун дээр бол би Spirit, OG за тэгээд LGD гэсэн 3 багийг л нэрлж байгаа да. Let's go. За бөөндөр нэг сайхан лайка дараа 100 гаргачаарай залуучуудаа нэр тоглоомчгүй. Удлаачгүй. За J ингээд хэцүү ингээд 2-2 корн юу байгаа даа болохоор рейнж байгаа дахаар ингээд снайперыг оруулчихаар вайперыг үлдчихээ, вайперыг оруулахаар снайперыг үлдчихээ. Тэгээ алинд нь цохиулж өгөхгүй гэдэг сонголт байгаа даа штэ. За Tax Bro гэсэн ото бүхий донш орж ирсэн. За окей баярлаа. За такс төлж бол баярлаа. Дахин хэлж байна. За баярлаа. The scarier thing is you're losing your buildings very quickly here. Poppy, he's tanking up on the front lines. За дээдлээ алга төрсөн дээ. За цэвэрлэгээ явагдаад ихсэн дээ. Don't have a great way to make a jump here. They need refresh on this Enigma. He's got the double perseverance, still doesn't quite have it. He's ignoring buybacks as you. За Fnatic одоо гаргалгаа гэвэл одоо tiny л байна да. Lanes of racks. You want double black hole for the Black hole дээр нь тэрийг рабаа шидэд алхал байна да. Өөр гаргалгаа алгаа. It's super risky. Like you run into heroes, you may just die and feed, but you're now down. Бэт явахад айтайхан тоглолтууд. За айтайхан тоглолт гэсэл тоглолтоо үдчихэж байгаа л бэт явал их зүгээр дээ явна. За баян бэлгээс донш явуулсан байна. Окей. За өмнө нь юусэн харагдаж байгаагүй нэрнүүд өнөөдөр бол донш явуулаад байна. Такс явуулж байна тэгээд. Ямар гоё юм бэ? За илүү олон үзэгчтэй болж ийн бол гэсэн үг гэж бол ойлгож байгаа. Тэгээд хадагдаг байсан бол хүн юу гэж донш явуулах вэ те? Тэгээд ямар ч байсан баярлаа. За Blues шарт таваад байдаг. За 25 дэвэл хүрчихсэн байсан сая харсангүй. 25 арай өрөөгөө. За 25 хүрчих юм бол Rapture 2 зоогоод эхлэх боломжтой л болно л та. Refresh авсан уу? За тийм бай. Refresh авсан. За high ground defense чинь Fnatic дайжгүйгийн үед бол дайжгүй. За ниша DDT. DDT снайпер зогхон дээ. All the nerfs in the world in this item still is the item that like Yeah. You know it's nice that Урда папыг зогсоодсон. За энэ дараагийн тоглолтын дээр энэ Enchantress шууд бандуулах хаа. Папигийн chain Enchantress 2 угаасаа мангар хатуу ёо нүн заваа 2 бат. Enigma finds a way to get off these double black holes. За Black Hole дээр Telegraph шидээл снайперыг нь унгаад гүн бол. За яг унгаач нь л да. Тэгээд унгаалаа гэж бодоход тэгээд нөгөөх нь эйдтэй. За мэдгүй байна. Надад хэцүү л харагдаж байна. Evil Unus дээр за энэ яраас ямар ч байсан юу яана. Өвчи LGD гэж би бол орох бах. За some kind of entry pathway that's just a little bit unorthodox because right now it just feels like everything he's doing is a bit too telegraphed. Easy дээр каст ч за мэдгүй дээ. Easy Hawker-тэй тоглох юм биш дээ өнөөдөр ч бас. Liquid-ос тоглох юм байна. Easy Liquid-ийг үзчихснээс өвжи LG-ийг үзүүл арай алаантай баха. Тэр хоёрыг hodсон баг нь дээр доороо орох юм угаасаа. LGD очих юм бол өвжитэй юу байна? Оноо тэнцэн. Өвжи очих юм бол LGD-ийг бүр доош нь унгаан тэгээд гур байр мэрэнд нь хатаах гэдэг нь яах гэдэг. Тийм болохоор тэр бол угсаа алаан гарах байх гэж би бол бодож байгаа. Тэгэхээр би EG дээр баг каст байхгүй бол таах гэдэг шиг. EG Hawker-тэй тоглолтоо. Тэр кастыг хийж магадгүй. Үгүй бол үгүй бах. За энэ чи тайны ороод ирсэн унчиж байгаа юм байна. За Rev явж сууж бидэгтэй гараасан. За Fnatic жижигээ зарлуу зарлахаар л болсон байна. Энийг ма яаж агаад юу бэкбэг даарсан юм. За аримад уушгаа билэгтэй өсөд ороод нийлэн зөрөгтэй ороод ирсэн. За өөрөө юу үлдээж. За болдерс машин чулуунд нь оногдоод удааширсан. За эд 45 секунд. За дахиад билэгтэй ороод ирсэн уушгаа. За resolution билэгч орж ирээд авсан да. За хоёр Black Hole хийгээд бариад та ямар гой Black Hole орж ирвэ өгн. Дахиад Black Hole хийсэн. За окей унгааж байгаа. За Pyramid Beast бол dieback болчихсон. Sniper унсан. За Ezreal төрөнд Yanuel-ийн ч ultimate дарсан. Crystallis Rapture ороод ирсэн. За наанаас Roding Water гээд Blue Seeker унсан. Crystallis унсан. За нэг шаа билэгж жагаад
юу эффект аваа зохиол тайны бэлэгцэн за хүнээ тоосцсон, Равеныг тоосцсон ч гэсэн алж чадаагүй за Равен бэлэгч орж байгаад алж байгаа юм байна. Биш Равен гэнэ армид эргэж чаад бэлэгч ороод Хекстэй снайперыг зохиол Янвал ирээд Frostbite гээд барьчихсан. За Бэкибиг дарсан сатаник дарах боломж байгаа юм болоо за сатаник дараа тайны зохиолдог за тусаа нөхөд за Нишагийн цусан дүүрсэн за тайны унаад гисэн. За хоёр дотор хас хоёр болчихсон байгаа. За Secret-с бол Enchantress юу амьд байна, Sniper амьд байна, Split бол Buyback хийгээд ирж байгаа бох. За тийм байна. Rolling Boulder хийгээд ирж л байна. За Dot-ын Tower унгаачихсан. За Melee Rax-ийн зохиод Range Rax ингээ унаад Mega Creep бол болж байгаа юм байна л да хөрхий. Тий санууч хэлгээд за энэ чи хекстүүлсэн. За энэ тоглолтыг дуусгаар нь хэлж өгье. За J дайсан. За J бол яаж чадахгүй. BKB байхгүй тэгээд. За Raven GG-гээ зааснараа kill ярцаа 35-33. За 19,000 net ортой илүүтэй Team Secret Dog. Тоглолтын 50 минут 50 секунд орчим хугацаанд тоглоод Fnatic баг-ыг буулгаж авлаа залуучтай. За юу нэг юм сануулж хэлгээд одоо Бука тэнд бичсэн байна. Тэгээ Hawker-ыг бол EG Stomp-ийнэ гэж бичсэн байна. Тэгээд тэгж бол би бодохгүй байгаа шүү. EG аваад ажгүй явж байгаа юу ачтай. Яг нэг тийм нэг сонин баг дээр очиод тоглолтод таардах юм уу яа дээ. Очиод тэгээд гой савуулдаг байхгүй. Тэгэхээр тэрэн дээр чи нэлээд болгоомжтой байсан дээр гэж бол хэлмээр байна. Энэ ч одоо юу гэдэг нэ. Хэдүүл өөр тоглолт тайлт харъя. За C группийн тоглолт дуусчихсан байна. За B группийн тоглолтоор юу болж байна сайн сайхан. За Entity за энэ дууссан байна. Бас дуусчих. За E группийн тоглолт. За дуусчихжээ. За D. За TS Master-ын ч тоглож байгаа юм байна да. Энийг үнэлэхгүй. За би танаас юу хүсэгтэй байдлыг хальт харуулчих заяа. За ингэж байгаа. Хүснэгт бол юм байгаа шүү дээ. Тэгээд одоо ингэх байхгүй юу? Энийг хайд хийч та. Одоо энэ ч сая Secret Fnatic хоёр тоглосон дээ нэг тэг болсон. За араас нь би өвжин ээлжид тэгээд явна. Өвжин ээлжид. За тэрний хойноос ингээд 3 дугаар игнийг ингээ харангууд Aster Entity угс хамгийн гоё нь харагдаж байгаа. Яг нь Spirit Thunder авах юм байж болно л доо. Aster Entity хоёр айгүй гоё харагдаад байгаа. Яагаад гэвэл Aster-ийн хувьд бол group stage тэргүүлж байгаа. За Entity-ийн хувьд бол group stage-ийн нэлийн доор явж байгаа. За гэхдээ энэ баг бол group stage-ээс яаж хасагдахаар баг биш байхгүй юу? Тийм учраас энэ хоёрын хувьд бол алаан гарна гэж бол би бодож байгаа. Тэгээ араас нь баг энэ LGD liquid явах нь уу эсвэл EG Hawker явах нь уу тэрийг би бас хэлж мэдэхгүй байна. Хамгийн сүүлийн тоглолт бол одоо тэгээд аль үлдсэний тайлбарлах байх та. Хоёр тоглолтууд нь ер нь бол A group дээр л байна дөө. A дээр байна, D дээр. Fnatic Secret хоёр ч одоо ингэ шүү дээ. Secret change баг хоёр тэгдэж магадгүй бол явчлаа. Secret үед хоёр тэгдчих юм бол энэ ч 5 оноотой болоод өсөдрүүлээд эхэлнэ. Aster change TSM-ийг уг нь бол хожицсон л юм байна. Нэг удаа. За хэдүүл хальт тоглолтын хараас өөр тоглолт бол одоохондоо алга байна. Бусдууд нь бүгдээрээ нэг тайминг нь эхэлчих. За Aster-ийн үед бол за Druid Splendor сонгоод 5 дээр 9-нд арчихсан юм байна. За тэгээд Midland дээр Lishakтай, Offlane дээр Bremaster-тай байгаа юм байна. За тэгээд 4 дээр Snapfire дарчихсан харагдаж байна. За Monet-ийн дээр үл юм байна л да. Тэгэхээр за TSM-ийн үед бол за энэ ч Midland дээр Shadowfire дарсан юм бах та. Тэгээд Splendor patch, Offlane дээр Beastmaster. За тэгээд Ancient Depression Rubik's хоёр supportтай байгаа юм байна. За TSM-ийн draft chair нь ямар гоё харагдаад наа. Бараг TSM хожицсон юм шүү, аа. Та манай дарга сайд дарга гişүүн. За ямар ч гэсэн Secret-ийг дуусгачаа. За энэ Storm Hammer шийдсэн дээ. За мөн за Cookie-ийн яа маш гоё онсон. За Move Speed аваа. За Armor аваадгүй. За Boboko за хойно байгальтанд блоклуулах юм аа. За Rubik-ийг бараг алууд алхаад байсан. Тэгээд байгальд блоклуулчлаа. За Braille-ийн үед за Illusion руу авах гэдэг. За Power Tree-ийг авах гэж байгаа юм шиг байна. Ботлоо авахгүй юм бах та. Ботлоо эсвэл дөнгөж дуудаж байгаа юм лөө.
Ботг болцсон. Тэгээ ботлоо дуудаж ирсэн байж магадгүй лээ. За kill yards бол 3-3 байгаа маань. Эхний тоглолтыг нь Astra бол хожсон байсан. За Astra бол нэлээд чанга байлээ. Тэгээд энэ миний итгэл нэг л байхгүй л байгаа юм да Astra-т. Ор юм бол ш тэгээ явж байгаа тэгэл бүдэрчдэг хүмүүс ш тэ. That's the big thing for TSM. There's still a lot of Dota to be played in this group stages here, Snare. And if they get a little bit of extra confidence back in their heroes and some of the styles and identities that they want to play for the rest of the group stage, they can start to turn around some of their favor. You know, being it. За Wildax шидэж байна. They could be 0-6, but you know, they're definitely saying. Чи сайхан стак харагдаж байна да. За Lishrak-т алдчихгүй дээ. Бусдаач одоо хамаалгаа. Ингэж гоё стак хийсэн байж байгаа. List ч юм уу, Primal Beast мэст алдчихсан. Гонигтай штэ. Өвжи ээлжтэй хоёрын нөө заа мэдхгүй дээ. Өчигдрийн формоор харуулаа өвжи очихоор байсан. Тэгээд драфтлыг хэцүү шийдэндээ. За өнөөдөр ээлжидээ их юм бодож ирэхүүлгүй дээ. Энэ TSM Master 2-ын пикийг харах юм бол надад бол TSM-ийн пик нь арай илүү харагдаад байна. За Froster хийгээ зохиод өгдөг. Storm амир за арайч унчихгүй юм байна л да. За гахаа нойноос нь дөрөвийн зураадах юм аа. Би бол TSM дээр нүдэн найз бэтэй авах байсан. Гэтэ алдаж чадах хэмжээгээр л тавина л да. Дөөмөөс бол нэг тийм дуустал тавиал. Шамраад ах боломжгүй л дээ. За хүүхдэд ороод өстой Бобоко байта. За Бобоко бай болсон. Бабака. Яагаад TSM-ийн пик нь гоёрогдоод байна гэвэл. За Lishrak гэдэг баатар ч уг нь танках зорилттой байхгүй юу? Айгуу гоё юу яд штэ. Spell map нөхөд айгуу гоё танкердаг. Тэгээд тэгсэн чи өөдөөс найшин тарцсан. Тэгээд баларсан л да. Тийш тэгэхээр тэгж гоё тухтаад байгаа ч юус чадахгүй. Айшинд өлтөнд орчих юм бол хүүхдүүлэх боломжтой. За Wildax шийдсэн, сайдсан Rubik-ийн зохиод. За Rubik унах. Энэ Rubik ч гэдэг ямар мах юм бэ? Ингэ зөвхөлээд. За Ori ирж байгаа, Boboko ирж байгаа. За Ori дээрээс нь гараад ирсэн. За 100-аас за одоо унахгүй айчих юм бэ? За Telekinesis-ийг хоошноо аваа шийдсэн. За уунсан. За Boboko. За Beastmaster Scatterblast хийсэн, Cookie хийсэн амжилттай. За доор яа, Recum-ийг матч 4 матад Recum-сэн. За эргэж хоёр шэдвэрээс игээд ямар ч байсан Ori-г унгаацсан. За эргэж Sven-ийг унгаах гэсэн арай амтсангүй. Яа. Дахиад жоохон тайминг байсан бол бүр яг аллаа. Дөрөвийг нь унгаахаар байдаг шүү дээ. За дөрөв цаашийн за 3-ыг нь. Тинч Beastmaster арай хурдан унчлаа тэгээд. Яа, саний Recum ч бас гаалаа биш үү? Гаалаа байна. Yeah, they set up nicely with that invis rune. They wanted to see if they can get the kill there onto Lone, but as soon as we see this fight going in, Saberlight is pretty tanky. Boom. Yeah. Hits on for these heroes. Bra would have loved. Энд ч бараг л Sven-ийг унгаасан тэгээд Magic тараад амжирсан л да. A bit hard for him to get that extra bit of damage going through once you've already used that triple raise. And doing a good job here, TSM. 10 minutes in, relatively even on the net worth as well. They haven't lost all. За Regeneration rune дээр гараа. За Falcon Blade Power Treatтэй. За network-ыг бол Draw, Patch, Shadow Find гэсэн дараалтаа бол явж л байна. Тэгээ Brewmaster Lishrak. За Beastmaster-ийн network бол ерөөс авах юм бол 2500 болтоо унчиж. Гэхдээ тэгээд нэг item хэрэггүй тоглолцдог баатарууд нэг л дээ. Beastmaster хувьд бол annoying damage to the inside of the game, and Brow's starting to hit his stride as well, very close towards that Dragonlance. The supports here for TSM are also just finally starting to get their levels, and that's kind of. За манай тоглолт бол Team Secret болон Fnatic гэсэн багуудын тоглолтод явж байгаа. За TSM-ийн Ox мос ямар өндөр юм бэ? За ийм драфт хийсэн TSM ч өгөн сайн да. Яагаад хүмүүс итгэхгүй байгаа юм бол Astra сайн болохоор итгэхгүй байгаа юм та. За Ashen Ultimate орцсон, онцон Telekinesis хойшлууд нь. За окей, код бид өгөөд. За шоукейдинг үзсэн. За kill яаж 6-5. За яг уу Astra үед бол том баг гэдэг утгаараа хүмүүсийн итгэлийг нэлээд авч л байгаа бах та. За. Яа, дээр удаа явах хэрэгтэй.
but down bottom looks like they want to defend here for Team Aster. Дээдлийн таврыг унгаач байгаа мэн орё. За Cookie снүү сая ямар ч байсан. За мэдгүй ямар ч stand утсан. За дээрс Mortmukis орж ирж байгаа дургаах нь за Requiem задлаад унсан. За тэгээ Requiem нэгтээ юу ч ороогүй. Хин ч оногдоогүй. За буужаад юулдүүлсэн байсан. Буужаад Roar-дод Willax-а шидэд Cookie орж за унсан. За тэнцээ Rubik-ийн юулдээд бариад авсан байгаа. За Rubik ураг аюултай. За Тэркнисгээд хойш нь татсан. Fade Wall хийсэн. За өөдрөө уурн авчихсан. За Scatterblast хийсэн. За ямар ч өөрийгөө Cookie-сэн. За одоо яах вэ? За хойноос удаашруулаад байдаг. Уурн өгчихсэн байдаг. За эндээс гарахгүй л дээ. За тийм ээ гарахгүй маань. За last дийг нь бол Bobok авч байгаа. Ori does get punished in the top lane because TSM notes that, well, he's actually all alone. We can make that jump onto him, so Tomato hooks him, does bring him down solo. Nonetheless, though, Team Aster overall happy with this map trade because they get 3 and a tier 1 tower in this bottom lane. Yeah, they're definitely happy with how that trade did go, and I was wondering whether or not we're going to see TSM or Aster make the first defense for these tier 1 towers, and it looks like Aster, they were more than happy because they had the primary split. And now Aster taking control of the map once again. I think the biggest thing here for TSM is that they're still just waiting for Sableye to start getting a few more of these items. He's finally got the Helm of the Dominator now. He's going to be moving towards his Helm of the Overlord. And finally has the Roar available. I think that's the biggest thing now for TSM. За дараагийн тоглолт би нэг шингээ юмд явчихад ирээ да. За манай тоглолт нэр юу болж байна? Хальт хараг да. Draft round нэг хэлж гинөө. Great to watch. You know, this DJ Tiny roaming around Zayats with his vision for Earth Spirit, just causing all kinds of chaos, initiating every team fight pretty much to perfection. We've got За одоо л нэг бодол болохгүй явж байгаа юм шиг байна. За би дууг нь жоохон нэвчээд явчихад ирсэн. Try to tumble its way through the trees, but like you say, I think the camera should have cut away from that one. 4 heroes ganging up on one in the trees. That's just bullying at this point, man. Sableye just not having the game that we normally see coming out of them. I mean, to be fair, Beast Monsters have a tendency to just lose their lanes and then have to recover deeper into the game in the jungle, but the way Team Aster are playing, it looks like they want to deny him every opportunity to do that. They've even gone ahead and blocked some of these ancient camps with the sentry, and they're not done just yet with this aggression. Look where they are. They're on the high ground in the triangle. They find a big jump, but my goodness, Moon Meander lifts up the Sven. Brow raises him down, but XXX might look for revenge. Morty's kisses floating in over the top as well. Brow, he's been here before. He's seen this movie. He didn't like how it ended, and unfortunately, it's going to end almost exactly the same way. One more rock throw, but he's still alive for now. Juking through behind the trees. He gets to live. Tomato, though, might not be as lucky as he's caught between Ori and the boys. He actually gets a hook onto XXX, who thanks him for bringing him closer to his squad. And Tomato will end up falling. Brow somehow lives, but Team Aster, they'll still take it. It's like, well, we didn't get the primary target, but we still get a core kill out of this triangle, and we still get to push on middle if we want to with Ori. Yeah, I think that's the biggest thing there is you're throwing the Ice Blast on towards the Panda. As long as he has splits, he's going to be A-okay. If he gets Chain Stun done, then yeah, it's going to be scary, but the way that works out, he just gets the split off, and then you basically nullified one of the big ultimates that come in there for TSM. They did a good job to burst down Siamese Cat there on the Sven, but as soon as we see those team fights really start to fall back to normalcy, that's when it starts getting hard. XXS did a beautiful micro job to be able to save Monet as well. Monet was getting run out by the Pudge and didn't have Gus, didn't have any of his abilities to try and get away from the Pudge, but nice little Tornado just kept Tomato out of the fight for long enough for them to corral around Monet, and now Team Aster are getting out on top here. They're getting closer to some of these items that are going to allow them to have these team fights going forward. Brawl getting closer towards that BKB. Dubu as well as Moon Meander are finally starting to get towards some of these support items with 4 stuff coming up. They can catch out Aura here. This would be massive for them, but I just don't think they have the vision for it. No, I don't think they see him. Radiant's middle tower is under attack. A big item that's going to come soon, though, is that they're going to have access to Ags on the Pudge in a very short order. Ags plus Blink feels very scary. Once you get that AoE rot with Ice Blast, that does feel like a pretty good combination pre-BKB for any of these heroes. But still a little bit of time before they get there. The very scary item that has just emerged is Ori has now picked up the Bloodstone. We're going to see in the upcoming fight whether or not Dubu is going to reserve utilizing Ice Blast for the activation of Bloodstone, which has to factor into the decision-making as to why they picked this hero. We shall see, though.
And another big item for XXX is the Wraith Pact. We've seen generally that once Team Asta picks up the Wraith Pact, they want to try and go and make something happen on the map before the enemy team has any kind of item that can deal with the damage mitigation. And so far, they are stacked up as 4 here in the dire triangle. They're thinking about a smoke, and they are going to proc it. They're going for a fight here, Fluke. They really want somebody. Fortunately for the side of TSM, there's no blink daggers available just yet on the side of Asta. But it's still a scary place to be. Dubu. Alright, mate, you know what it is. You know what it is. You said it earlier. He's a traditional plus 5, and the job of the traditional plus 5 is to tank the gank. Doing his job right now. Yeah, sometimes you just gotta bite the bullet, but now it means that Team Asta, look towards Roche here. They can definitely do it extremely fast, even if Ori wants to make his way over towards this site as well. So they can do a lot of damage up against the Roche. It's not gonna be as fast as what we've seen in previous games, but it's definitely going to be one of those scenarios where TSM go, okay, you guys can have the top side of the map, let's have the bottom side of the map and see if we can get ourselves, you know, they've got the Aghanim Scepter now up on Tomato, Bryl's getting close towards that BKB, it's about 1,400 gold away from that. Once they have these 2 big items, that's when TSM can start the fight here, but they're going to have to try and fight in towards a Roche fight as well. The Ice Blast is going to force XXS to split hit. No, he's going to be okay. It's only level 1 Ice Blast. So. If that was level 2 Ice Blast, that would have been a very interesting situation that would have happened inside the Roshan pit. Incredibly, it's not. And the Aegis goes the way of Monet right now. He's just chilling. Like you said though, they were able to finally push the tier 1 tower. За би нэлээ за мортмор кисэгээ бис мастерыг энэ шийдэж байгаа юм байна шүү дээ. За тийм байна. За киллер за 12-8 болсон. За энэ тоглолт яах вэ? Манай тоглолт юу болж байна? За драфт нь явж байна. За драфтыг нь араас нь оръё. За Батулга маань өнөөш мод явуулсан байна. За баярлалаа бро. Ирж байх ёстой доо. Хагаад ирэхгүй байна. Yeah, Sableye is definitely having a rough go of it. He's only 400 gold ahead of Baboka as well as 3,000 gold. Унтарсан юм байна Батулга. За би асаагаад хаа. Definitely not having a good one this time around, but after what we've seen from Sableye, he's still able to at least keep the spirits high for TSM. I feel like they're definitely not out of this game. We've seen what Shadow Fiends and Pudges are able to do in the past. They've got some of their items starting to come up. I think once this BKB comes up here for the Shadow Fiend, Baral's going to be much more happier to be able to play in these team fights. And Sableye's going to be okay with going down. I think as long as he gets his roar off in these team fights, you're going to be happy with TSM. If they can roar somebody like the Panda, if they can blow him up before he gets... Батлаас манай OXY бас ээлжид үзье гэсэн маань. За тэрийг үзнэ гэхдээ нөгөө тоглолт нь дуусаагүй байгаа шүү дээ бро. Тэр тоглолтыг чи араас явах байхгүй юу? Манай Secret Fnatic гэсэн 2 баг байгаа шүү дээ. Тэр тоглолтын араас тэр юу яасан шүү дээ. Тэр тоглолтын араас болно. За монит урагшаа дайвл ороод бас XXS. За Дэлгэрэнгүй боломж байхад бол за урдаас нь Mortimer Kiss хийсэн. За эндээс гарч чадахгүй Ruby гарч чадахгүй. За шууд унаад гэн ойлгомжтой. Зөрөөд доор харин SF-тэй нөгөө хэд ч нийлцсэн TSM. Доотлын лив 2-ын зохиоддаг. За Астер ч Роша автсан байж штэ. Өх хөрхий. Малгцсан байгаа юм штэ. Усаа аваад ирсэн. За өөрөө нөгөө үндсэн тоглолтоо яваад эн чинь зүгээр дундуур нь үзүүлж байгаа тоглолт байхгүй. За дээдлийн таврыг нь бол унаах нь ойлгомжтой. За зөөрөд хоёр талдаа нэг левел 2 авчихсан. За одоо Астра гэх юм бол одоо ерөнхийдөө нэг жоохон тойрч гүйж агаад нэг смок дараад ээдсэн дээрээ мэдлэн төв нөхсөх бах. За TSM-ийн хувьд бол нэг таарахыг бол хүсэхгүй л байгаа бол та. За Beast Master-ийн net орж жоохон таар байгааднаа. Хүүк яа за хүүк алдсан. За OXY ээлжидээ бол үүсгэн нь бол үүснэ. Гэтэ Fnatic Secret гэсэн тоглолтын араас явна гэдгийг дахиад нэг хэлчихье. Манай Fnatic Secret 2-ын тоглолт бол дуусаагүй байгаа шүү дээ. Эхний тоглолт нь явцсан. За одоо бол драфт нь явж илээ. Драфт нь дуусаад эхлэх тийшээ хандангууд нь та гэдэгтэй. Харуулна да. За энэ тоглолт өстой гал гараад байдаг. Яах вэ? За Fnatic чи юу вэ? Enigma Pangler авцсан. Secret чи Enchantress Shrek авчихсан. Бай. За 4-4 сонголт хийснийх нь араас нь дэлгэцээ. Fnatic руу шилжүүлээ да. Хэдүүлээ тэр бол тоглолтоо үзчихлээ. Тэгэхөө.
драфтараа суужснаас дай үзээ сууж ивэл арай сонирхолтой байлгүй гэж бодох юм. За доогуур өгсөд ихэлдэг. За ори чи Bluestone-той за юу таа юм бол нэг айтмыг харчихсан. За Shadow Point даргал хэстэй Becky битэй. За Hurricane Bike авах гэж байгаа юм. За орогийн хувьд Bluestone за Blink авсан юм байна. Окей. За ори ер нь нэг ийм их тоглоод байгаа. За урагшаа наалдаж гүөх гээд байдаг. Талтай. Орогийн лишагч чанга юм байлээ. Амар юм байлээ. За эц тайминг ерөнхийдөө дуусгаад байна. За медлений тавар нь үлдсэн. За доотлын таврыг нь бол унгаачихсан. За TSM-ийн хувьд бол бэсха гадна талд ганцхан тавартай. За Astra-ийн хувьд бол дээр болон гол дээр level 2-ын 1-1 тавартай үлдчихсэн байгаа. За Monity BKB авах нэ. За Monity-г яаж алах вэ? За Roar-д алах боломжтой даа уг нь бол. Roar-д Ancient-ийн үлтээ орч болно. Эсвэл Hook-ын дээр Ancient-ийн үлтээ ороод Plus нь ороод. Draw хи хоёрыг зэрэг онох хэрэгтэй. Ори хоёрыг. За Fadebot хийсэн. За Дэлгэрэнс хийх болон за Force зун. За хойш нь Дэлгэрэнсийг аваа шийдсэн. За Shadow-ээс орсонгүй what? Алдчихлаа. Сая орсон бол алах байлаа шүү дээ. Network-ийн зөрүү бол ер нь бол байхгүй гэж бодохгүй дээ. They're understanding that they're starting to hit some of their power spikes, right? They're only behind by 4,000 gold. They've got the BKB now on their Shadow Fiend. He's getting ever closer towards his own Hurricane. Ерөнхийдөө бол юу л яагаад вэ? Ancient Depression-ийн network 2700 болохоор энэ 4K-ны зөрүү бол гарч ирээд тах шиг байна. За өндөрлөг дээр нь ори үлээж байгаа. За split хийсэн за ороогүй. Shadow-рээ тэгээд за доогор нь бүшлээддэг. За Bobco шууд бэлэгч орж ирээд Scatter Blast хийсэн. За өөрөө хоёр ч алгад дууссан. Эргэж Cookie, Mortimer Kiss хийсэн. Оо яа, амар өндөр дэмэж авлаа да. Тал HP нь байхгүй болсон. За талаас доош орсон бүр HP нь. От. Bobco ч зүгээр бараг соло очих гээд байгаа юм шүү. Манити сайд дарга гээшүү. За Monity BKB бараг бэлэн болчихсон баха. За Monity net 13,000. Агаад байдаг. За Secret Fnatic за хоёр тоглолт баг эхэлж байгаа. За ийшээ орё доо хэдүүлээ. Энэ тоглолт хайдаа. За draft disc-ийг нэг хальт ярьчи. За Secret Fnatic-ийн хувьд бол за хоёр дахь тоглолт. За эхний тоглолтыг бол Secret бол хожчихсон. Яагаад өөдөс хараад байгаа юм бэ? Ямар амар хавтай. Яа. За Fnatic-ийн хувьд бол Nyx SM Primal Beast, за Bloodseeker, Templar SM, Monkey King гэсэн матруудыг бандаад. За сонголтын дээр Enigma, Pangolier, Undying, Terror Blade гэсэн сонголтуудыг оруулж ирж байгаа юм байна. За Fnatic-ийн драфт нэлээд гоё харагдаж байна. Selflender TP-тэй, Midlander Pangoтой, Offlander Enigma за баг support нь үлдсэн болов уу гэж надад харагдаад тах юм. 5-ын Undying бах та. Position 4 дээр авах баатар нь үлдчихсэн юм шиг харагдаад байна. За Team Secret-ийн хувьд бол Mars Batrider Tiny Shadow Find Clock гэж бандаад Enchantress за Lishak East Spirit Zeus гэсэн сонголтуудыг хийж за байж да. За тэгэхээр яа гэсэн үг вэ? Selflender Lishak Midlander Zeus юм уу? 4 East Spirit 5 дээр Enchantress Papi дахиад Enchantress авч байгаа. Lishak-ийг Selflender юм уу offline дээр л авах боломжтой харагдаад Zeus бол Midlander орж ирсэн баха. Яагаад Zeus? За байж та. Эсвэл 4-ийн Zeus юм уу? Гүү хэлэхтэй. План хэмжээнд дээр тэгж орж ирээд алуулна шүү дээ. Zeus-ийг бол амар амархан харгалаад алчна. За Fnatic-ийн хувьд бол Faces Void, Razorx 2 батрыг бандаа. За Selflender батар дутуу гэж үзсэн. За Secret-ийн хувьд бол Midlane дутуул гэж үзээд байгаа юм болоо да. Team юм шиг байна. Pangog offline дээр Enigma-г 4 дээр авцсан. Тэгээ Midlane батар дутуул гэж хараад байгаа юм шиг байна Secret-ийн хувьд. 4 Enigma гэж бодоодох шиг байна. За яаж ч болно л доо. За Pack бандсан. За Fnatic-ийн хувьд бол за support сонгож болно. За эсвэл Midlane руу сонгож болно. Offline батар сонгож болно. За яавал ч яаж болно. За Secret-ийг нь яахыг нь мэдэхгүй байна. Secret бол hard carry дутуу юу эсвэл offline батар дутуу юу?
За hard carry дутуу гэвэл юу яачих болно л доо. TP MB-тэй юм чинь снайпер дарж болно, урсаа дарж болно. Ниша дахиад снайпер дарахыг бол үгүйсэхгүй л дээ. Үгүйсэхгүй. За тэгсэн чинь Fnatic task дарцсан. За тийм байна. За 4-ийн task юм байна. За мэдлэн дээр Pango аавна. Тэгээ Pango Lishaki өдөөс тийм гоё бол байдгүй юм да. Мэдгүй жааги. Сайн тогтоогоогүй штэ царайнуудыг нь. За secret нэг за нэг бол hard carry гээд sniper сонгочвол яа тийм дээ. Боломжтой л харагдах юм надаа. Үзбэкөө. За морфлинг сонгож байгаа юм байна. За морфлинг сонгосоор агним авах юм бол панг дээр төвөрөх боломжтой, андаанг төвөрөх боломжтой. За тийм муу бол биш. За ниша Zeus авсан юм байна. Окей, за мид дээр ниша Zeus аваад resolution Lishak аваад offline дээр Crystal Morphling аваад Sivlin дээр тоглоод за Spirit за Papi-гийн Enchantress орж ирж байгаа. Харин тийм над руу ч гэжтэй та өдрөж гисэн хараад байгаа сте. Амар сүрхий харж байгаа сте. За DJ task за Raven Trollblade Yanuel Undying Armel Bangladesh за J Jobs манай Enigma авсан байна. За энэ тоглолтын араас OG versus PSG LGD гэсэн тоглолтыг бол тайлбар хийнэ. За дуу мөн хэр байна? Өө энэ дуугүй байгаа юм шүү дээ. Манай дуу мөн байхгүй нэг хэлээрээ мартчихад байна. Заримдаа ч бүр ингэж олон юм хараад байгаа болохоор мартаж санах юм аа. Өгн гөгших болоогүй л байл та. Насмас өгн дайжгүй л байгаа даа. Тэгээ яагаад ч мэдэхгүй. Still his attack speed and his stats pretty damn good, but Fnatic have a lot of team fight here, a lot of control, which maybe нөөцхөр нэг нэ за би secret-ийг хожно гэж бол бодож байна. Оо. Secret бараг хоёр тийг хийчих юм шиг шүү дээ. Сүүлд морфлинг орж ирээд ер нь жоохон зааварчлаа. За офлайн дээрээс Lishak бол угаасаа ойлгомжтой л доо. Шууд Blue-Stone авах уу эсвэл юу яаж болно? Sanjkai авангуудаа Blink аваад махарчих бас болно л доо. Шууд overwhelming Blink аваад. Тэгээ харцлаа. Тоглолтын type-наас хамаарал item-чих бах та. Pango Lishi өдөөс жоохон хэцүү байт юм аа. Push нооч нөө pure damage учраас rolling болдор хийж яхад тэгээд rolling thunder хийж яхад юу ячдаг. Push ноогоос ахаар тэгээд damage-лэддэг. Ер нь жоохон судлалтай. Гэтэ task-ийн өдөөсхөр надад бас хэцүү л. Fnatic ч ингэн тэгэн secret BKB control байхгүй. Тэгээд нэг муу Enigma-гаа сайн ч гэж юу аах вэ? And you've got, Enigma TB able to push towers, but equally Team Secret with his Lash Enchantress. Secret хожчих واخ. Тэгж л бодож байна. Late game гарчих юм бол Fnatic эвгүй л дээ. Гэтэ late гарахгүй бах уу. Secret баг уршаа бүшил тавсараа дуусчих магадгүй. Speed Enchantress Lishak Zeus гэсэн дөрвөн бааттай. За нэг нь өнгөрч орж ирдэг. Нэг нь зуурдаг, нэг нь сайлсдаг. За нөгөөх нь бол өстой хаг damage үзүүлнэ Magic. За хүүд аваагүй баатрыг шууд унгаачих боломжтой тэгээд. Тийм болохоор ерөнхийдөө secret хожчих болов уу гэсэн хамаг байгаад шүү дээ. The Undying definitely good at securing this lane, but have to be very careful and make sure that you get a lot of value around the early metamorphosis usage. Zayat walks up into that Undying TB and gets bullied away. Absolutely curious to see what General decides to skill up here because he's gone boots level 1, maybe expecting some lane dragging. Definitely wants to create a gap between himself and the Earth Spirit Lash when he gets gone on. But maybe even like a 2-2-0 build here from the Undying. Just have sustain. За мэдлэн дээр Nishag-ын зээжтэй тоглоно. За харъя. Going into the decay of course and his job is going to be trying to make Show Junior man орж сайхан share хийгээд байдаг.
getting За баярлалаа бро. spammed and harassed right off the bat. Манай хүн тэгээд орж ирснээр мэдэгдүүлээд ингээд сайхан нялга шеэрлдэг. Баярлалаа шеэр хийж чад. Going to come out at the same time as we take a peek across all three lanes. Nisha and Armel keeping our eyes on that one. The battle between the Zeus and the Pango. Already both pretty low on HP. Тиа энэ камерыг дэлхийгээс сурчмаар юм да. 3 байгаад байгаа юм. Дэлгэцийг яаж ингэ гоё 3 байж байна. Ингээ ард нь тэгээд хэдэн 10 хэдэн 100 хүн сууж байгаа болохоор тэгээд юм ихэд бас илэн маш гоё байгаа л да. Маш эвтэйхэн. За entity чинь Tundra Ocean-ыг 2 тэгдэх гээд нөө да. Solution дээр нэлээд өндөр хараас өгөө. Дахиад DK ивэл ундаа яа. За мага дараа DK чин за окей шууд унгацсан. За зөрүүнд нь яриул өөрөө унах аюултай. За таараас маш өндөр хараас авч ин. За энэ дэр унсан ч хамаагүйгээд өөрөө ер нь урагчтайгаа болоод унчлаа. За first blood-ыг Fnatic class орж ирсэн. За араас нь secret нэг kill бол хийгээд амжсан. За kill ясаа нэг. За армал verify дараа за танго өдөд хойшилж байгаа. За Nisha нэлээд өндөр хараас бол өгж байна. За энэ TI-д орж байгаа багуудын мэдлийн батрууд дундаа бол Nisha-гийн мэд бол маш хатуу. За ер нь бол нэлээд онцгой ээлжид бол буруудахгүй. За метадра дахиад resolution-ыг хөөгөө зохиод өгдөг. За TP-чээд үхчихэж байгаа маань зөрөнд бүр заа эцэг зогсон. За энэ доор resolution чи амьдрал үзэхэндээ Окей. Баларсаа баларч байна. Бүтэн баларч байна. Одоо алхаж ирнэ лэндээ. За тэр оронд нөгөө хэд нь сайхан network хийгээд аавна гээд. Өөрөө XP-г болно. За хаста баларсаа. За нэг левелтэй үүждэг цараймаар нэлээд баргаар байна да. За тэгээ болно да болно. Арда стактай байла. Стак аваад гараад ирэн тэгэл XP-гээ нөхчин, gold нөхчин. За мэдлэний двэл за last day ер нь бол ойролцоо нэг тийм учир зүггүй онцгой байгаа юм бол байхгүй байгаа даа. Нэгнийг амар харааслаад байгаа юм бол харагдахгүй байна. Secret have this ward in the lane behind tier 1 looking for courier snipes, looking for pulls, but there's been no pulls. There have been no opportunities to go for courier snipes because of how За тэгээ шинээр орж ирсэн хүмүүс байд бүгдээнд өнөөдрийн мэнд. Таад маань team secret болно. Fnatic багууд юм аа. Боо суурлын хоёр тоглолтыг бол үзэж байна. За tag team дарж байгаа Papi зөхөдсөн. За Papi унж байгаа хаа. За харъя. За тийм байна. Last day-ийг J бол өөр юм болоод авсан. За Crystallis DJ-г унгаах гад байна уу да гэсэн. За үгүй юм байна. Өөрөө нэлээд өндөр хараасаад айдлоонууд бүрээс үнэхээр чанга зогч байна. Чимхэрээс маш чанга зогч байна. За болдерс маш хийж өшгөж байгаа ротик болдерч гэсэн чинь амжилтгүй болчлоо. Алхаагаар авчлаа. Got this lane setup where TB's just freely hitting and farming all these creeps and all Secret can do is try and avoid fighting into them. Papi унгуудаа мэдлэн дээр буугаад Nisha-да ботлыг нь refilled өгсөн. За 4 минутын ус руу за армал дээшиг үүсэн чи юу jump-ыг удаашруулад lightning bolt хийсэн, arc lighting хийх боломжтой. За bot луугаад байдаг. За армал гар унж байгаа юм бол за тийм энэ Papi-гийн impetus орж унгаачлаа. За Papi-ийн impetus-аар өмнөд тоглолтын дээр ч мөн чи kit хийсэн дээ. За Papi-гаас нэг kill орж ирсэн. За дээдлэн ус руу нэг зэвс аваа. За дахиад доош өгөө доотлогыг аваад юу мана тус нь бол дүүрчих хаа. Гэртээ ирсэн юм шиг юм болох бах. За энэ байл. За DK гээд resolution дээр маш өндөр хараас өгч байгаа. За ямар ч үсний 3 level бол хүрээд авсан. За Tombstone зоочсон. За мета дараа шууд дайвлаад орсон. За нэг DK ийцэн за унангаа алдсан. За эргэж харсан. За дээр Papi-г алдчихж байгаа юм байна DJ. Тактинд орж байгаа. За эцэг нь энэ мета дарж хөөжөөд унгаас за resolution-ыг чи унгаахгүй за ямар ч юм чамааг унгаач гээд Papi-г бол унгаад юуг нь унгаасан. За эцэг бол унгаасан. За kill яцаа 5-2. За secret cordon гэж аргах юм бол хэцүү дээ. Fnatic нэг ирчиг авчулч. Боломж өгөхгүй л дайрахаар харагдаад байна да. Bringing it back, Fnatic just having such a good time that they actually get to push a tier 1 early. Yeah, Lash was
За морфийн хувьд бол агним авч байгаа terror play төврээд өөртөө адилхан мета дарж байгаа зохиол зохицдог. Тэгээд юу яадаг за ер нь бас нэлээ хүмүүс бас мэддэггүй маа. Морфлинг яагаад агним аваад ингээд айлхаа бадар төврээд тоглолдог вэ? Ер нь team patch болчихсон бэ гэдгийг статусыг нь хасдаг байхгүй юу? Хувирсан баадрынхаа. Одоо морфлинг TB төвөрчгаар статусыг нь хасаад 10 статус хасдаг, ролик болдор онсон. За сплитэрт бол онсон. За януул бол унахгүй байна. Хангалттай HP-тэй байгаад байна. Дээрээс нь манат учраас DK-дэд стрэндж нөхөд байна. Тийм учраас ерөнхийдөө жоохон хальс болгочдөг гэх юм одоо юу гэж тайлбарламар ч юм дээ. Стрэндж хамгийн юм хасчдаг. За рүүн доор гасаа, ролик болдор хийх гээд диспандад гэдэг. За хийж одоо амтсан. За нэг мөргсөн, за эцэг хоёр мөргсөн. Ирж 3 мөргөн, за 3 мөргөд унгаасан. За маш гоё гидний оролдол ороод ирсэн сая. За. Унах аюулн дээрээс ямар ч үсэн гэлтрээд. Алчглаа. Deny the rune from the enemy mid laner, but then die in the process. But it almost feels like an okay trade, or at least teams have shown that they feel like it's. That's true. Энтлийн өндөрлөг дээр байжсэн аа. Гэрээсээ тэвтэн дээрч чааш тий. Йоо. Дат балаа юм байна. За манай хишиг сайхан манай follow age хийсэн байна. Анхааруулт тэмдэгэ буруу ичжээ бороо. Бороо. Одоо зөв болж байна. За 831 өдөр дагсан гэж байна. Вау. За миний хувьд бол secret хожно гэсэн бодлол байгаад байгаа. За snowball хийсэн. Resolution 5 левелтэй. За Thompson зогц iShard-ны блок DJ тактийн дараа зохих гэсэн split хийсэн. За 2 хотыг сайлдсан. Roddy бодор хийсэн. За бодор смаш хийгээд янууд өөрөө жоохон эвгүй байдлаа jump хийж удаашруулад нийш авардна гараад dark lighting хийгээд killing гүзээгээд авсан. За killing гэсэн оролдлогон дээр өөрөөсөө шийтгүүлсэн. Янууд унаад өгсөн. За тэнцээ хайлтах эрэл хайгуулаад хийгээд байна. Гараа хөвцөн л да нөгөө отор. За resolution-ыг алдах гэж байгаад өөрөөсөө тэгээд жоох хэцүү байдлаар орчлоо. Ямар ч гэсэн таврын унгаацсан. 7 минут 30 секунд гэхэд доотлын таврыг бол унгааж байна. За мөнгөтүүлч нь бүр 1077 өдөр мөнгөж пүү. Бас явна амар удаа агавээ. Ultimately, he's still making sure he finds. They were really considering that jump on Nisha. За бас notify гэж бичээд үзээрэй. За залуусаа. Notify гэж бичээд үзээрэй. За дээр үш доор гарчихсан рүүн. За рүүнийг Nisha авнаа ойлгомжтой. За арканер үнтэй болоод авсан. Going back to the mid lane, Armel is making a move onto the Morphling up top. Have they got the Spirit Vessel? It's not there, but they've got a black. За Black-од ороод ирсэн. Сошбак Родыг тадрыг боломжтой. За Snow ботсон Родыг тандэр нэг бол мөргсөн. За дахиад энтлийнхээ юуг яахгүйсэн юм хта. За Crystals маш гоё доошлоод байна. За Waveform бол уурах боломжгүй. За энэ чинь унж байгаа ойлгомжтой. За тийм байна. Last hit-ийг нарийн J хийж байгаа юм байна. Сошбак-ийн damage-нээс бол хийж чадаагүй. J-ийн зохилт нь бол last hit-ийг нэгэд хангалттай байж чадлаа. Nice. Загстер кид яцад болоо. За тоглоом одоо сонирхолтой болно доо. За тэгээд шинээр орж ирсэн хүмүүс саган лайк адраад ширээгээд үзээрэй. Лайк адраа ширээгээд үзээрэй. Quick evacuation. We've not seen a Thunder God's Wrath yet, I don't think. Very useful ability here to scout people out and get that damage going early on. Nisha just going to get a D-ward in the mid lane though. Keep farming away. So no real play comes out of that smoke from Secret. And it looks like their ward does get scouted as well, as Zayats was spotted going into that bottom jungle. This is all free time for Raven. Doesn't feel too comfortable bottom anymore. He comes up top, he's got level 3 meta, level 3 conjure image. So a push on this tier 1 with the help of the Enigma. A good move for them, as they can actually collapse top with the rest of Fnatic, Armel and DJ. They're mid currently, but not too far away to go and start a fight there. Feels like these two heroes alone, unless Secret bring numbers, should be enough to get this early tower. Even committing the metamorphosis, so Fnatic. За Snowball хийсэн. За iShard-ны блок бол ороод ирсэн. Puppet Sошбак хийж байгаа. Roddy Thunder даасан. За нэг бол мөргөн. За Sошбак хийж бүр давхар стрэмж бол өгж байгаа юм байна. За Roddy Bolter-гээд цаана
DJ-г бол унгаацсан. За бүр Thunderstruck дарж байгаад унгаасан. За Swashbuckle-ийг хойшлох орлого, Nisha-гийн jump-ийг slow дэх орлого бол амжилттай болсон. За kill ярьцад 7-4. Make sure the puppy stays alive and even transfer this into a tier 1 push. Yeah. It's kind of similar bottom though, where it feels like maybe a bit of an overcommitment, and if they get this tier 1 mid tower, it's going to feel well. За мэдлийн дээр маш өндөр дэмж үзсэн. Rodыг болоо амжилтгүй болсон. За ямар ч байсан. За армэл. За Swashbuckle-тай за waveform за энэ ч бүр resolution-ыг пүү. За ерөөсө ганц л зөгч байна. Ганц шанаадч байна. За nice. TB didn't even come to get involved. He pushed out top tier 1, keeps on farming. And Fnatic with a firm grasp on this game, they're going to swing back into the mid lane and look for a tier 1. За flash golem даацсан. Андаа ингэ байгаад байгаа шүү дээ. За Raven дээр явж байгаа TP-тэйгээр авчиж байгаа байна. За network-ыг бол Nisha тэргүүлж яваа. За араас нь Raven. Zeus TB Pango Enigma Lishak Morphling гэсэн дараалтай. За Crystal-ийн network нэлээд унжсан байна. За тэгээд явцтай гайг болчихлоо хэл та. Ганц хоёр item чадрахэр. Ганц за snowball хийсэн. Ashart-ыг боломжтой. За ямар ч байсан Ashart-аа бол тавьсан тактийн дараа зохиол байгаа. 5 левелтэй байгаа. За унгааж чадсан Pop-ыг унгаасан. Rodыг болдор болдос маш хийгээд зөрүүнд нь DJ-ийг бол заа хийцүүл унгаачж байгаа. Walrus punch-ын дээрээс хүн унгаах хэрэгтэй гоё харагддаг тий. Агаар дээр нисэл зүгээр. За resolution Arcana mode-тэй за Blue Stone Ghost гэж тоглох юм байна. Swashbuckle хийсэн. За тэнцээ Rodыг бодлоо хийгээд байгаа юм шиг байна. За тийм Rodыг бодлоо хийгээд Lightning Storm хийсэн. За Arc Light-ыг хийсэн. За бүр Rodыг дандргээд армил. За эцэг өөр дөр нь килний орлого явсан. Нэг хоёр мөргөж бол чадаагүй. За Rodыг бодлоо гараа яваад гисэн нөгөөдг нь яаж ч Rodыг дандр хийгээд армил тэгээд нэг л мөргөлөө. Хоёр дахь мөргөж бол чадсангүй. Уг нь мөргсөн бол баг кил амжилттай болох байсан баг та. За Diffuse Blade бол авах юм байна. За Swashbuckle. За заац зүгээр ойлгохгүй байна армилыг. Really trying to make life a little bit painful here for Armel. Every time he sees the Pango, he's rolling on him, no matter how many teammates he's got behind this Earth Spirit. The Pango. Ерөөс зүгээр ойлгохгүй. Got himself a Lance of Pursuit, and he's only 1,000 gold away from that Diffuser Blade now. So. За дөрвөн бат смоктой хөдөлсөн дөө. Fnatic талаасаа. За Raven-ийн хувьд бол Dragon Lance-тэй Brother авчихсан байгаа. Яг ардаас нь төрөө гараад ирнэ. За Nisha харагдаад байдаг. За snowball хийсэн чи за цаашаа jump-ыг үсэрсэн. Ashart-ны блок орж ирвэл орж боломжтой. Ashart хийсэн блок гэсэн. За тэн чи tag team-ээр зогсон. За Papi маш эвгүй үлдээ. Hoopstone бороод ирсэн. Crystal яг дунд нь ороод ирсэн. Thompson зогцоогоо. Thompson зохиод байгаа. Crystal бас Thompson-оос зоосон юм байна. Zeus-ийг тэн чи юу вэ? Унгаач юм. За resolution DJ-ийг хөөгд байгаа. Lightning Storm хийсэн. Boost наваага Stoplоод байдаг. За snowball хийгээд өөртөө space гаргачихсан. За тийш байгаль руу snowball хийгээ гараа явах орлого амжилтгүй. За энэ яг нэг хоёр загсан доор 2 3 ч мөрөг за бүр Swashbuckle хийгээд аалцглаа. Nice. He just got solo killed by Tusk. Like phase boots tag team. He got on top of him and just kept right clicking. The fight not over here. Zayas once arm. За энэ Zeus ultimate орж ирээд армилыг унгаачих юм байна. Thundergrod to finish him off. Gets a little bit of revenge, but yeah, Tusk solo killing a Zeus. I mean, that's the weak side. I mean, Zeus is sub 1,000 health, just has gone for this Kaya build. So anytime you get on top of him, he does melt. We'll see the team fight again here, but yeah, off to the side. Crystals тэгээд энэ ч Thompson-оос давхар зоосон гэсэн тэгээд. Хангалттай гоё байж бол чадсан үл дээ. Энэ ихтэй айгүй гоё үйлдэлээсэ. Pod гэдэг дээшгээ өгчөөд гараа явцсан. Даанч амьдч чадаагүй Lightning Storm-ыг аалцсан. Resolution-ийн сайн нэг Roding Thunderт ингээ мөргүүлээд дээшээ гарч байгааз. Энэ үйлдэл айгүй гоё штэ. Дээшгээ ч юм уу хажууд чиг хараа зогсож байгаа гот ингээд stand болоод дээшгээ ингээд өндөрлөг рүү гарчдаг. Өндөрлөг дээр бол бас доошоо унах боломжтой. За Корейд нь метас явж байгаа юм байна. За J-ийн хувьд Zayt's хувьд бол за Clarity дуудсан юм байна.
Дахианда. Something that's kind of an underrated aspect of the item, but yeah, just not what I expected. Yeah, it's nice. You really praised all that ghost pushing from the Eidolons, but I guess if Enigma's not near enough by to get the experience, you need something to keep yourself in the running. Fnatic right now playing under. За орж ирж байгаа үзэгчтэй бүгдээр нь өдрийн мэнд. Rolling Water амжилттай. За Water Smash-ээр тогсон. Зайц. Хатсан. За resolution доороос нь харааддаг. За бүлүүстэй хараахан бэлэн болох болоогүй байгаад байдаг. YouTube гацаад нүгөө. Pretty committed to this one. Secret already used the scan on the Roshan pit. They know Fnatic has the capabilities to go for this one, and they're trying to pressure it. Swashbuckle with Diffusal Blade does a lot of damage now, so even just casual harass from Armel is going to keep Secret at bay and maybe even just prevent them from contesting this. And you said it in the draft, this is that kind of moment. 16 minutes in where Morphling isn't ready yet. За Рошал өгсөрөө авлаа да. Secret бол эргэж ирж чадахгүй л байна да. Яг нэг гойтой ээж ихээр болохгүй л байгаа байна. Заашаас нь блок ороод ирсэн. Swashbuckle тактинд орж байгаа Walrus Punch дээрээс зогсон. Papi маш өндөр дэмэж авсан. За last hit-ийг нь явуулсан. Армид хийсэн. Rolling Thunder Resolution-ыг 2 мөргсөн. За унгасан. Rolling Boulder-ыг харин хин болоо баклж байгаа маань. Зайц. Yeah, Rezo, he doesn't have an escape like an Earth Spirit there. He just needs to be if you're not contesting Roche, which I think pretty clearly they're not. You've got Morphling elsewhere just trying to farm and come online. Someone like Leshrac just needs to be vacating the premises and giving up that part of the map to Fnatic. We want to go for this T2 tower, but here comes Secret. They want to fight this. За дээр stand өчсөн. За Raven яа Сандрыг амжицсан сайдслж бол амжаагүй. Rolling Boulder-ыг эргээд өөр амиа орлцсон. Snowball Walrus Punch дээрээс ямар ч killing гүйцэд авсан. За ээж 4 минут байгаад байдаг. Яа сая тэгж солиулаагүй байсан бол Андер 53.5 гарах уу гэж байна шиг сайхан. Secret эргэж бол ирэх л бах та. Мэдгүй. Fnatic энэ ичээр яваад байвал гарна л та. I think pretty hard. Like the way they're itemizing and playing, it's very early mid-game centric. Like Pengo going for the fast defusal, Undying's now got a hood almost. We could see a fast pipe from him, for example. And just TB hitting Manta style now is going to be a pretty strong pushing presence. Next meta is kind of, to me at least. За Ootson Secret Ots 294, Fnatic Ots 138 байгаа юм шүү дээ. Yeah, so is this now down to Secret kind of looking for smoke gangs and pickoffs? Because again, it doesn't feel like they've got the 5v5, two teams clashing head-on, big teamfight ultis they need. Yeah, I think a big part of Secret's game plan is going to be delaying. Like last game, they had the sniper. This time around, it's Zeus plus Morphling. They're hoping the Morphling can out-carry the TB, particularly with the Ag. За манай YouTube бас яагаад эргээ гацаад эхлэв. His stats and whatnot, and if they can get to that point in the late game and just turtle it up, defend high ground, which is something that Zeus should be very good at. This game can swing back their way, but they're going to give up a lot. Daily level хэрэг нь зохиод байдаг. Secret яах вэ? За Ashard нь блок Puppet руу ороод ирсэн. Split хийгээд онцгсон. Rolling Boulder хийсэн. За task дээр чи унаад өгч байгаа. Snowball хийж чадахгүйс унаад ирсэн. За Rolling Boulder. За амжилтгүй Rolling Thunder-ыг боломжтой шаардаад байгаа Rolling Thunder-ыг эргэж хараа мөргсөндөө. За ямар ч гэсэн Split руу унгасан. За TP хийжсэн Morphling TP-г cancelсан. За Raven. За Nisha-гийн damage маш өндөр байна. Raven-ыг бүр унгаата 500 HP төлцсөн. За ямар ч гэсэн Tower-ыг унгаачихсан байдаг. За J урагшаа ороод ирсэн. За Сандардсан. За Black Hole хийж байгаа шууд Resolution-ыг унгаацсан. Сандарда шууд тал HP-г нь авч байгаа л. Хил хийжлээ дээ. Gets it out and gives Fnatic complete control of this top side of the map. They now control this outpost. They've taken the tier 2 tower. They may have to wait for next metamorphosis to go for that mid tower as well. За Waveform adaptation хийгээ. За task-ыг маш гоё таймингийн тааруулсан. Rolling Boulder хийгээл тэгээд ерөөсөө унгаачлаа. They've actually found some nice little pickoffs here. За network бол салж чадахгүй л байна. За Morphling бол network-аар нөхөд ирчихсэн 9700 голтой.
За одоо Secret эргэж ирэх боломжтой доо. За Kill Yards 18-9 тоглолтын 20 дахь минут бол үргэлжилж байна. What is it that he steals here? 70 attack speed and 20% of target stats stolen with the Morphling Ags. And that is huge. Манай YouTube яагаад пүүр заачваа. You remove him from the fight for the most part. Yeah, I wonder if they're gonna try get any kind of like Lincoln sphere or something for the TB to protect him against it, whether he buys himself or maybe gets a teammate to do it. But it could become a tough matchup. They're gonna have to address the Morphling in other ways. They've got the Spirit Vessel. Morphling though has a Manta style, will get it eventually. So Enigma's Black Hole is maybe gonna have to be the big answer for Crystal. It's the big. За Smoke-ын задарсан учраас шууд чеклээд үзсэн тэгээд амжилтгүй болчлоо. Yeah. Do you know how Lotus Orb works with this morph? You know, if they put Lotus on the TV, does he steal the stats back or? I have no idea. I don't feel like you. I no idea. No. I was pretty certain of that, but I don't know. Maybe we'll have to wait and see if they do get one of those Lincolns or Lotuses for him. Armel charging forward once Rezo. За Asush баг амжилттай. За Diffuse-лээд өгсөн. Rolling Thunder даарсан нэг мөргөн Bluestone-а даарсан байгаа. Уг нь бол Хүснэ угаа ягаас авахгүй юм. За хүнээ Force-тод Papi доош нь буулгасан. За Arden. За эцэг шар дарж байгаа нэг мөргсөн. Wallace Punch хийсэн. За эцэг гарах боломж байгаа юу? За бүр тийч Magnetize дадлсан. За 3 бат дээр бол орохын үед бол орсон. Тэгээ хойноос дэмэж авахгүй. За энэ Tombstone зоогцсон байсан. За Tombstone-ыг нь устгах гэж байгаа юм байна. Энэ тоглолтын араас OG бас PSG, LGD байгаа. Тэгээд стримээ тэр үед унтраагаа дасаа. За тоглолт болгоны дундуур унтраачсан учраас. За Wallace Punch дээр зогсоо. За Papi-г амархан тэгж ургаахгүй хаа. За Snowball хийсэн. За DJ жоо хойш хорлоо хийгээд. За Zeus араас нь хөөгдөг. Януад эргэж DK хийсэн. За Raven бүр метага дарцсан. За Crystallis дөхөд байгаа. За Shard даасан. Raven армел гарч чадахгүй. Окей, унаад өгсөн. За Rolling болдор амжилттай. За Сандарт боломж үзсэн. Сандарт Resolution-ыг Сандартад Manta дараа цохоод идэг. За Resolution унах боломжтой. За Snowball-то цаашаа аваад орсон. Blackout хийсэн. Blackout-ыг нь cancelсан. За Jay унаад өгсөн. За Crystallis чи Януулыг унах боломж. Януул унсан. За бадарсан хас 3. За метага даарсан гэсэн хоошоо яваад идэг. За цаашаа бэлэгтэй таск бол гарсан. За Secret эргэж ирсэн. За comeback is real болсон. За тоглолтын Kill Yards 20-12. За 1000 голдны зөрүү. За энэ бол зөрүү бол биш. За тэгээ орж ирээ сайхан лайк гэдээ дарж байгаа хүмүүстээ бүгдээрэнд баярлалаа. За тэгээд Caster дэмжих хүсвэл донын шилгээгээд үзэх боломжтой байгаа шүү залуучуудаа. За энэ ч Black Hole хийсэн гэсэн тэгээд BKB байгаагүй баха Jade. Өн маш гоё Black Hole хийсэн тэгээд. Ингээд pat гэж оруулсан. Тэгсэн чинь Lightning Storm игээд cancel та тэгээд бадарсан л да. What a place for the Morphling to be on that high ground atop the staircase. Raining down damage on his opponents. The start of the game was very good again from Fnatic, but it feels like The Secret хожим магадлал 53%-тай. Fnatic 47 болоод буурсан. Wallace Punch дээр зогсон Snowball. За окей. За эцэг шууд унгааж байгаа. За дээрс нь split хийж байна. This Morphling Lesh and Zeus starting to become real threats even after Rezo's poor laning stage. And this Bloodstone build allows him to frontline so nicely. За Papi boss Force-тай за Dragon-дэс авч байна. За Януулын хүүдтэй Mechanzon-тэй Arcana бөөцтэй за Guardian Greaves авах гэдэг юм болоо эсвэл үгүй юм болоо. За ямар ч байсан юулт нь бол тунд ажгүй л байгаа даа. За Raven чинь юу вэ? Manta-тэй Dragon-дэстэй за Eos гэдэг яваад 20-ын BKB авах юм байна. За Zeus-ийн damage-ийг ерөнхийд нь бол блоклоод тухтайхан зохиил гэдэг байгаа юм шиг байна шүү дээ. За түрүүн тэгээд Danush явуулсан хиндэ батлуулгатаа бол баярлсан шүү бро. Маш их баярлсан. За энэ тоглолтын араас OG versus LGD. За манай Secret Fnatic 1-1 болж тэнцэхүү. Эсвэл Secret 2-1 болгоод за өөрсдийнхөө бүстэй нэгээр гарч ирэх үү гэдгээ шийдэж байгаа. Тэгээд
нэг рүү дэвших үү гэдгээ. За Fnatic-ийн хувьд бол хожигдох юм бол бүр нэлээд хүнд нөхцлөд дүүснэ. За ганцхан оноотой яваад байгаа. Шал бол арчиж байгаа. Шалыг бол зүлгэж байгаа. TI-ийн шалыг. Тийм учраас одоо ядаж хожиж дахиж нэг оноо авах хэрэгтэй дээ. Secret-ийн хувьд бол Upper-аас эхэлтлээ гэж бодож байвал одоо өөрсдийнхөө ерөнхийдөө дутуу гэх юм одоо хайшин. Fnatic интертэй таарч байгаа. За тэднийг бол заавал хожих хэрэгтэй. Looks like they're not going to look to set up a fight necessarily, but just play back and wait for Fnatic to come to them. Morphling is headed that direction as well. За Fnatic-ийн талаас 4 бадар смоктой үлдсэн. За хоёрын смок бол задарчихсан. За Рошон төрчихсөн байдаг. Хоёр дахь Рошон шаардтай байгаа. Caster OXY drop play дээр төвөрчихсөн. Quickly away from that large camp after farming it. I'm not sure, like, does TB want to fight while he's being more agi drained? It's 70 attack speed and 20% agi. It's such a huge chunk of his damage that he loses. За Родыг нандрыг ороод ирсэн. За Папиг Валорс панчаар зогсон. Эргэж чад нэг мөргсөн. Исош баг тэгээд килэг үзсэн. За одоо Рошоор боломжтой болоод ирнэ Fnatic-ийн хувьд. Дээр TB-тэй бууж байгаа маань. За тэр айлга триангл дээр Fnatic-ийн триангл дээр хий бодгоо юм лоо. За resolution байсан байж тээ. За Ignited болчихсон байна. За TB ч зохих гэж бас зовхондоо. За BKB байхгүй бол зохих гэж та баларх юм байна да. За Raven дээр харагдаад байгаа. Явс гэдэг. За BKB-г авах гэдэг. За DJ энэ outpost энэ channel-д. За network-ийн зөрүү бол байхгүй. За experience зөрүү бас нэг үйл хэлгэл байвал байгаа. За бараг л байхгүй хаа да. За тавлаа смоклоо хөдөлсөн дөө. Papi төрчихсөн. За урдаа Papi-га барайл гүүж байна. За өндөрлийн вардыг девар тэгээд авсаа. Рошо орсныг бол угаасаа Рошо орсон гэж бол бодож байгаа байх. За тэгтээ J BKB-г харах аваагүй байгаа юм болоо да. Тийм BKB гараад ирвэл маш хэцүү дээ. За Родыг бодрыг ороод ирсэн. За BKB дарж байгаа шууд магнетайз задлчихсан дунд нь. За таашгаа snowball хийгээд ямар ч гэсэн Raven зүтгэсэн. За зайцыг наануу шанаадаа дунгаасан. За цаана юу болоод байна? Цаана ямар нэг юм бол болоогүй юм байна. За метага дарчихсан. За зайц арай дургшаа ороод ирэх шиг боллоо сая. За snowball явуулсан. За Caster хашигдчихсан. За illusion руу гараа. За TP-г өөрийг зохих боломжтой юу гэвэл боломжтой. Өөрийг нь зохиж байна да, зохиж байна. За 5 бадар смоктой. Ардуур нь төрж авах нэ. Дээрээс нь орох чинь. За Fnatic маш гоё хөдөлгөөн. За ийм хөдөлгөөн нэг сайн харагдаж өгөхгүйс чи одоо л харагдаж байна. За Родыг тандрыг за шууд Black God хийж Zevs-ийг бариад авсан. За Zevs-ийн чи уннаа. Яа. Ямар амар Black God-ыг ачваа. За одоо бол Рошоныг жиг фри зөхөн үстэй. Zevs бол buyback бол байхгүй 200 gold байгаа. Тэгсэн урагшаага дай хийх гэдэг secret. Шаардны блок ороод ирсэн. За Papi ч гашигдсан. Айдлонууд бол Рошон зохиоддаг. За Papi Isosh market хийсэн. Snowball Walrus bunch дээрээс tag team зогсон. За DJ бас дөрөнд нь унчиж байгаа юм байна. Resolution урагшаага ороод ирдэг. За Ignited Bluestone-тэй Батар. Crystallis ард нь байгаа гэдэг. Ignited Manta-тай BKB авах гэж байгаа. I think for Jabs, it's like he just saw the core and the Zeus, and he's like, oh, it's Nisha from last game. I'm gonna black hole him, but I think not black holing Morphling is. За ингэж л Zevs-д төрждөг. Яа. За энэ хоёр дахь Рошоныг айл талаас өгөхийг бол ерөөсөө хүсэхгүй байна. So tricky for Fnatic. They cannot force this Roshan. They want to delay it. Like I think Janduel's just like trying to pull Rosh out of the pit with some decays here, because he knows that Secret are the ones who actually can go for Roshan here with these ultis on cooldown. За Родыг бодлоо амжилттай. За бол V4 мадамцсыг аалчихсан. За Родыг тандер хийсэн. За BKB-г даашчихсан. Магнетайз задлсан. За Papi-г нэг мөргөө. За ард нь армед бол маш гоё спейс гаргаж өгч байгаа багийнхантаа. За шаар дарж байгаа. За ямар ч нэг 2 мөргсөн. Caster мөргүүлчихсэн байдаг. За Isosh баг хийсэн. Маныг нас голдог амжилтгүй. Мантага дарчихсан. За TP төвөрсөн Caster-ийн үед.
За метад авч байгаа Рошан зөхөд гэсэн what. За гаднаас нь switch packet хийсэн. За хоёр ч бодол дээр хийж бодлоо орсон. За Януэл юу ямар амар зүгүүлээд байгаа юм бэ? За Томстон зоочсон байгаа. За ард нь Ирцбритийг нь унгаачихсан. За Таскод унчихсан. Кристалсыг Равен зөхөд өгдөг. За Кристалс манаг бас уучаас жоохон хойшсон. За Папик алга боломж байгаа юу? За Папик зохихын үед зохих гэж нэлээд болноо. Армел магнит яа сэний импотосны зохиосон бол за арайч унахгүй л байх л та. Гэтэл амар өндөр дэмэж орж ирэх байсан. За ял. Биг дараад амьд. За энэ Рошан дээр ч бүтэн хэдэн минут 5 минут зодтолч юу? 2 баг. За 1 2 3 байбек хийгдсэн юм байна. За эцэст Рошаныг секрет авах гээд байна уу да. Рошан зохиод өгдөг Кристалс зохиод өгдөг. За Жей ороод ирсэн. За эцэг нь явж ирсэн авчихсан. Шардын бас авчихсан. За Бекки дарж байгаа Равен тийч Enchantress-ыг унгаж чадсан. За тийч энийг маш эвгүй хэлтэй Жей. За Роди Дадар хийсэн байсан. За тийч Resolution-ыг мөргөөд өгдөг. Кристалс бас шаналцаад байгаа Равентэй. Switch packet хийж байгаа эцэг нь унгах болж Манда дараа дойжсэн. Нэг зохиолтыг нийшээ өрөөд ирсэн. Arc Lightning хийгээд өгдөг. Яа. За ямар ч гэсэн эцэг нь унгаж чадсан. За Андаын Enigma 2 унаад Дишра Гэрчбит Enchantress унаад ёо 6-7 минут зодтолчдөг штэ энэ хоёр ч. Араасаа цовж ирээд. За энэ Midnight Fuse маш өндөр дэмэж өгсөн Crystals дугаасаа. Тинчээ ролик болдор хийж орж ирээ. За эц өөрөө унсан. Enigma нэлийн хүнд байдалд байсан. Resolution үг Agniма дараад өөртөө Eternal Blade өгсөн ч гэсэн тэгээд Армэтийн дэмэжинд аахгүй маа яаж ч. ruining his life. 36 duration on a 40-second cooldown. It's always being cast on him, so he needs to not give Crystal this easy morph target. It's absolutely vital. So many tools here, through draft, through play and execution. За киллер цагууч 17. За network-ийн зур бол байхгүй. За experience зур ер нь байхгүй болсон хаа да. За энэ тоглолтын араас өвчи бол LGD-г бол тайлбарлана. Дараа ролик танд хийх гээд байна. Ролик танд бэлэгтэд орсон. За Папи өөрийгөө форсцоо хойшсон. За нэг мөрсөн шаард авч хоёр мөрсөн. За Жей ороод ирсэн. Блаккод их бодож Блаккод хийсэн. За Mortlink дээр Блаккод хийсэн. Яаж ч тийм атрибут шахаж амжих боломжгүй. За шууд унсан Crystals бодос маштай дунгасан. Resolution яг дунд нөгөө ролик танд хийсэн. Magnetize заадсан. За нэмэр байхгүй. Resolution-ээс гарч чадахгүй. Унганы ойлгомжтой. За ролик бодрыгэд ямарсан хойшсон. За хас хоёр. За Secret нэлээд хүнд нөхцөлөд орчихсон. За late game гарах юм бол угаасаа Fnatic хожих нь гэж ер нь бодож ирсэн. За бодос маштай унгаад зөө. За ээжтэй цайныгаа дээжиг өргөлөөдөө гэдэг шиг. За нээшаа тийч баригдсан. За гарч чадахгүй. Jump-ыг ямар ч боломж авахгүй. Cool down-тай байсан. За хасах дөрөв болсон доо. За тоглолтын тооноос 1-1 болох нэ. За Fnatic шалан дээр байсан. Нэр үндэ ямар ч байсан дээшээ өргөх боломж гарч ирлээ те. Өрөвтэй бүр шалаар нийл болцсон байсан. За Secret-ийн үед бол за яг хожигдлоо гэд нэг тэгж өөрчлөлт бол орохгүй. Гэхдээ ямар ч гэсэн 2 оноо авах байсан. Онооноос 1 оноо бол авж байгаа. Авах боломжтой болсон. За гэхдээ тоглолт бол одоо дуусах байгаа. Голдны зөрүү дөнгөж 7000 байдаг. За network-ны зөрүү бол нэг хийх юм бол хийж чадахгүй байна. Тоглолтын тооны юу киллийн харьцаа бол 34.17 болоо. За киллэн дээр орсон хүмүүс бол овер гарах нь ер нь ойлгомжтой болсон. Доотлын лиг 3-ын зохиод байдаг. За авчихсан. За цаашгаа даврахгүй хаа гарах ёстой баг. Black бол байхгүй учраас одоо Fnatic жоохон одоо Sif тоглох нь жоохон зөв болов уу гэж би бол хараад байна. За энэ Jim Black бол мангар гоё орж ирсэн. What? Дээрээс нь тэгээ зүгээр зохиод алдсан. Тэгээд Valorous Punch орж ирсэн зохиод. Жей энэ нэг л жоох сонирхол байгаад их юм. За энэ ролик болдор хийж аваад алч. Ролик дандар биш ээ, ролик болдор хийж аваад алчсан байна. Нийш арканер үнтэй байсан юм байна. Ether Lens-тэй E-Blade за агним авах гэдэг юм л да. Жей чи энэ агним авах нэ.
За хүмүүсийг шууд завгүй болох нь агним аваад. Айдэн түүнийг гонсон. За энийг морслинг бараг авчих хаад. Дайрмал. He did a buyback that fight. I was wondering if he was going to use it because once Black Hole's being used, he kind of does become the king of the fight. And a minute of freedom with that Tusk kill for Secret to push out multiple lanes. Fnatic, in fact, hiding their base. A 6k lead, not that meaningful 35 minutes in. And it feels like everyone now is really just considering the next Roshan. How can we get ourselves into a position here to get that third one? За Родын Модрис оноогүй. An interesting role. Родын Тандра тэнцээ ultimate skill spam даад stop лол байгаад байдаг. За Secret өгсгөөд байгаа юм бах та. Яагаад юм бол? Эвгүүтэл өөрсдөө баларна гэдгээ өгн мэдчил байх хэвээр. За Raven жоо attack speed юм уу эсвэл Daedalus барьчуд өгнөх зүгээр байдаг. Нөгөө тал Crystallis бол EOS гэдэг авч байгаа баха. За J агнимтай болчихжээ. Яа. За одоо ч ёстой. Black Hole хийчихвэл зогсож чадахгүй тэгэл хэцүү дээ. За Javs-ийн Enigma энэ тоглолтыг бол бүтэн шийдэх боломжтой. Secret-д бол Black Hole контролдох бат бол байхгүй. BKB дараа Black Hole-оор хийчих юм бол тэгэл ерөөсөө тэр тайминг дуусна хийн л гэсэн үг. BKB ерөөсөө resolution яг гоо гаднаас нь дэмжлэх боломжтой. Түүнээс бол хэцүү. Yeah, at this point, I'd love to see Secret grab a gem. We've already got one over on the side of Fnatic. General has gone through, cleared. За 5 смоктой хөдөлсөн дөө. За одоо бүх юм байгаа. And they're smoking up together. Again, an identical move. Армеч энэ ч юу авах гэдэг юм штэ. Глипнер авах гэдэг юм байна. Ерөнхийдөө бол Zeus дээрээс нь Enchantress энтрийг бариадах боломжтой болчихно л доо. Ардуур нь тойрох нэ. За Papi харагдана ойлгомжтой. Род Тандерс за шууд бэлэгдэд яваад орсон. Шаар дарж байгаа эргэж аваад дахиад нэг зохино. Яа. За шууд DK-дэд Soul-ийг хийгээд алчлаа. За ингээ хасах нэг. За level 2-ын зохиод өгдөг. Крип бол байхгүй байгаа. Crystallis агнинтай мантата BKB-тэй Daevs-г авах болоогүй байдаг. За Morphling үг нь хөгжчүүл TP-г зохиод алчих боломжтой л байдгийн. Тэгээд хөгжих боломж нэг сая гарч өгөхгүй л байна да. TP-г network нэлээд өндөр болчихсон баха. Инкэм барьсан байна өөр төр бүр Raven ч. За Illusion явуулаад цаахан. Range Rax-ын зохиод өгдөг. За Atlanta нийлээ зохиод байгаа. Арайч унчихгүй юм байна л да. За тэгж бас амар урагшаа дайм бол хийхийг хүсэхгүй л байгаа. Баах Fnatic-д. Secret-ийг гарч ихийн төлөө Secret уг нь нэг гарвал эвгүүлдэ. Тэгээд Enigma-гийн төрүүлж унгаахгүй бол Black Hole ороод ирүү зогсоож чадахгүй. Тэгээд Morphling-ийн BKB 8 секунд, Tusk-ийн BKB 9 секунд, шинэхэн BKB юм байна штэ. Tusk ч. За Raven. Тэгээ Spirit ч бас агним авчвал хүнээ хөлтөн штэ. За Rolling Motor-ийн амжилтгүй. За дайм болох нь ойлгомжтой. За BKB-г даасчихсан Spirit тэгээд Yanel-ийг бол ямар ч байсан Станцын хувьд бол станц за энэ өндөрлөгийн Томстон зохиод ургаацаа. Дайм болгочихсон болчлоо. За одоо Spirit чинь BKB байхгүй. TP illusions, the Eidolons, they're constantly being sent out. Jabs is microing individual Eidolons in certain directions just to make sure they can get any intel about Secret's movements, where they are on the map. And Secret doing similar things often. Puppy with the edge, Morphling with the Manta style. They've got their own ways of making sure that they try and get vision up on the map. За хоч мадал 66-34 гээд. За Fnatic хоч мадал арай илүү байгаа даа. Одоо Enigma-г яах вэ гэдэг угаас асуулт ганцхан Secret-д байгаа л да. Тэр асуултын хариултыг л олох хэрэгтэй. Олж чадах юм бол Secret хожинд чадахгүй хожигдно. Right back-д бодоод авсан байлгүй дээ гэж бодоодох юм.
За Глипнер шиж байгаа Родыг дандрыг за Папин ч унж байгаа юм шүү дээ. За шартны блок за дөрөв мөргөөд за дээрээс нь ганц сөвлөри хийгээл янууд унгаач чинь. Can't really come in not when there's a threat of an Enigma black hole. They don't know where Jabs is. He's over near the Roshan pit for now. It's Camp Roshan time. They've got such good vision. Fnatic with complete team 5 control. When they've got their spells, even if they're missing one like a Rolling Thunder, that's, I think, something Fnatic's done a good job of understanding is that Rolling Thunder can just be used off cooldown. Anytime you see a support to kill, just commit it. Because as long as we've got Black Hole, as long as we've still got meta, we're not afraid of taking a 5v4 fight with Rolling Thunder on cooldown. За high ground өгсөндөө 7000 алтны зөрүү. За level 3-ын зохиод байдаг. Dotly level 3 байхгүй. За Deadly level 3-ыг зохиод байдаг. За high ground defense бол Secret бол нэлээд сайн. Split Disney стан байна. Дээрээс нь Zeus-тэй. Эвгүүтэл урагшаа Rolling Mother-ийн үтэй шууд хойш нь Bowler Smash гээд хүмүүсийгөө өшгөлчих болно. Knowing that Roshan could be up any second now, they need that map state to be in their favor. Even does TP bottom, but immediately just drops an illusion and runs back to join his team. Just wants to make sure that these lanes are pushed out. Secret don't have the best heroes for any kind of split push here, so За Roshan 5 секунд. Хилээр за 36.8. Network-ын зүрх 6 Papi дахиад баригд. За. За Valorous match дээр тогсон. За Roddy Thunder дээрс мөргсөөр унгаас. За тэрээр хай шартны блокн дээр тэгсчүүлсэн дээ армэл. За Evs гэдэг Link Manta BKB дараагаас. За Blink. Agility Blink авах юм байна. Raven-ийн хувьд дараач айтем. За чинь Agni-ийн дарах гэдэг. За хүнээ хөлдөөдөг болоод байна те. Шаард нөлөө Agni минүстэй хүн үлдээдэг ч. За Raven чи Titan за энэ удаагийн Agni юу нэ Roshan Agni-тэй юм байна штэ. За хий авах юм бол Agni минь. За нилээ сонирхол за DJ төгчж байгаа юм. За тийм байна. За DJ төгцсөн. За ингэснээр Valorous kick гэд нэмэлт скиллтэй болно. За одоо ингээд өстой чик аргасан цөлөө дээсэн цөлөө за одоо чик хаална. Баярлуулна. Глипний шигт бариад авцаа. За эцэг байгааг мэдсэн. Rolling Thunder-ыг хойшиж байгаа. За урдаас Madface гээд гараад ирсэн чинь. За BKB дараад TP out хийх баг. За баш байхгүй бол осож чадахгүй. За TP гараавсан. So now you've got that ability here to save someone, but Earth Spirit doesn't have blink. There's a pretty short range on the enchant remnant. We'll see if he can save someone from Black Hole though. That's going to be his key role here for Zayat. He's been the initiator, he's been the chaos creator, but now he is the saving mechanism for the Morphling against the Enigma. За Resolution Blink-тэй за энэ Hex авсан баг. За тийм байна Hex авчиж байгаа ингээд. За Raven-ийн үед бол за Agility Blink авчихсан. За Portraits Dargoles хоёроо backpack-нд хийчихсэн байгаа байна. За тэр Magic-ийг удахгүй зарчих байхаа. За Battle Item бол Titan Silver байсан. За Status Resistance өгдөг. Item за Crystal Sword Evs гэдэг бол бэлэн болчихсон. За Armel-ийн үед бол Glipner-тэй за баг Iron Disc Misk авах тийш хандж байгаа болов. Glipner Rolling Thunder гээд мөргсөн. Valorous kick хийгээд хойш нь өшгөлчихсөн. За юу үлдэж байна өөрийгөө. За буугаад ирсэн. Ghost арсан. За Soul Rip хийгээд ерөнхийд нь бол алчлаа. Last technique-тэй DJ бол хийсэн. За buyback авахгүй 45 секунд. За Fnatic-тэй high ground өгсөж зовж байна да, зовж байна. Их л юм хийж байна. За одоо task-тай учраас бас хамаагүй урагшаа зогсоод алуулна. За тэр Valorous kick хийгээд хойш нь орооцсон нийшаг. За хийж дуусаагүй. За эцүүдд хүнээ хөлдөөж байгаад хойш нь Bowler Smash-аар өшгөлсөн дөө. За маш гоё хүнээ авсан. Crystal метагаа дараа зохиод өгдөг. Raven бас метатай байгаад өгдөг. За хоорондоо зохицоод байгаа. За тийч Glipner за Black Hole 3 мат дээр дэсээ. За Devs Iron Disc нэвчсэн бавтагцсан. За нээшээ хойшоо jump хийгээ гарсан. Resolution Agni дарсан. Plus-тон дойжтон дэсэн Soul Rip-гээд янууд ургасан. Morphling Waveform хийжгаад метатаж жаад ямар TP-г нь ургасан. Одоо TP эргэж харахтаа бол мета бол байхгүй. За тэгсэн ч гэсэн зодтолтох. Crystal маш эвгүй байдалтай. Зуурлаад байдаг. За Attribute Dation Stange шахацсан. За уунсан. За Devs Glipner дөрчсөн. Jump нь дахиад Glipner ороодсон. За хоёр одроос buyback дуурсан. За Fnatic-ээс бол хинч унааг байгаа. За хоёр корнер амьд байдаг. Secret за яах юм лоо. За сайн Black Hole ямар амар ороод ирээ. Дөрвөн батар дээр орж шийтгэе хийчлаа.
Дараагийн тоглолт өвжи болон ээлжид байгаа. За тэр хоёрын хоцсон баг нь ерөнхийдөө бол бүсийнхээ 2 дугаар байр руу орж ирэх учраас тэр тоглолт маш сонирхолтой болох нь ойлгомжтой байгаа. Бока тэгэхээр тэр боломж байхгүй да. Liquid EG нэг тэгж сонирхол татахгүй байна яг үндэ. За хойш Water's kick-ийг оруулаад snowball хийсэн чинь waveform-ыг хойшлчихсан. За Eternal Blade, Lightning Storm, Arc Lightning, за Rolling Thunder, Rolling Bolt хоёр талаас ирээ мөргөдсөн дөө. За эцэд за өөрийгөө бол чуд болгож хөлдөөж байгаад ямар ч гэсэн Bolter Smash-ыг өшөглөөд гаргасан. За Ignitor-ын давуу талыг бол гаргаж чадлаа. За 26,000 алтны зүрх Fnatic-ийн талд kill ярьцаа 43.8. За kill-эн дээр орсон хүмүүсээ бол over гарах нь тодорхой болчихсон гэж хэлэхэд бол буруудахгүй. Over бол гарчихсан байна одоогийн байдлаар. За нийлээд 62 kill хийчихсэн байгаа маань. 61 kill хийчихсэн байгаа маань. За kill-ийн over ч ерөнхийдөө нэг 53 дэшээд байдаг та. За Facebook-ээр болоо YouTube-аар үзэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь өдрийн мэнд. За тэгээд Facebook-ийн үзэгчд маань YouTube дээр ч одоо би юм хэлэхгүй ба. Жохон гацалтай байгаа болохоор манай бас үзэх жохон хүндрэлтэй байгаа гэж би бодож байна. Тэгээд өвжи ээлжид дээр компьютер нэг рейсгээд хад нэг үзэндээ жохон хэцүү байна яг үндэ. За харин Facebook-ийн хэд маань кастом таалагдчихвээ сайхан лайкадраа шеэр хийгээд үзцгээе. За шеэр хийх боломжтой. За тэгээд лайкадраа бас үзцгээнүүд дөрвөн шийдгээд үзэх бас боломж байгаа шүү гэж хэлгээ таатай байна. Араас нь өвжи болон өвжи versus ээлжид гэсэн тоглолт руу бол орно. За стримээ унтраагаад засах учраас таад маань орж ирээд бас тоглолтоо үргэлжлүүлээд үзцгээгээрээ залуучуудаа гэж хэлье. За 24,000 голны зүрх байгаа. За Fnatic Secret-ийг хожууд 1-1 болж тэнцээд энэ цуврал дуусна. За Secret comeback хийх юм бол шууд 60 минутын тоглолтыг бол хэдүүлээ үзэхэр болно. Тийм учраас одоо нийлээ харгал үлдлээ. За Secret-үүд бол base-ээс гараагүй үжигсэн байдаг. Papi харагдаад байгаа. За Papi-г алах гэж ирэх юм бол шууд дайм болно. За LB-гээ тиа юм уу? Мөн шүү. За доогор нүксгнэ. Таскиныг ма Pango Terror Blade гэсэн баатрууд байбектэй. Бусдад нь бай байхгүй. За андаа инг болон Split 2 Lishak 3 Golden дутуу. За нөгөө хэд нь бол тайминга хүлээгээд байж байгаа. За Water's kick хийгээд Papi гоош оруулаад Snowball хийсэн. Rolling Thunder хийж байгаа. Soul-ээр хийсэн. За өөрийгөө юулчихсан шаардаад дахиад ч мөргөөд унгаачихсан. Яа. За нэг батрыг бол арагшны ерөөсөө яг ийм нөхцөлөд бол унгаа нь ойлгомжтой. Water's kick хийгээд хойш нь цөлчихөж байгаа шүү дээ. Easy байгаа. За Papi 58 секунд buyback бол байхгүй. 340 секундын дараа buyback гарч ирнэ. Доотлын level 3 алдаж байгаа баха. За Милегийн зохиод байгаа Милераксын Томпсон доотлон. За хон Water's kick-ийг Snowball хийсэн. Iron Disc-ын бафлагцсан хүнээ хөшөө олж байгаа цөлсөн. Jay оролцсон Blackout хийх гэж оролдоод байна. За Becky-ийн тайминг дууслаа. За Fnatic-ийг доошоо унтсан. За армай заяац. За цаана Янууд яваад Crystal's Януудыг нь хараслаад байгаа. Янууд Becky-ээс Blackout ороод ирсэн. За хоёр батрыг наагаад авчихсан. За Crystal суунгаа юутай ямар ч дэмшил унаад ирсэн. Crystal's Rolling Thunder хийгээд мөргөөдөд дахиад Blackout байгаа. Дахиад Blackout Resolution дээр орж GG болж байгаа юм байна. Залуучдаа. За ингэснээр тоглолтын дооны ярьсан 1-1 болж тэнцээд Secret ямар ч хэлсэн 1 оноо. За Fnatic-ийн хувьд бол 1 оноо аваад тэмцээн үргэлжлүүлэхээр бол болж байна. За хэдүүлээ өвжи болон ээлжид гэсэн багийн тоглолтоор бол эргээд уулзъя. 49 минутанд бол Fnatic баг маань Team Secret-ийг бол буулгаж авлаа. За хамтаас үзэгчтэй баярлалаа. За стримээс рейсгээд өвжи ээлжид гэсэн тоглолтоор хэдүүлээ эргээд уулзъя. Түр баяртай залуучдаа. During the draft, I think you're on the same page as me here, looking at the Morphling, the Lash, the Zeus, the Ench, the Earth Spirit.